Эрхэм хүндэт үзэгчид ээ, бидний зүгээс бэлдэн хүргэдэг Баяр наадмын нэвтрүүлгийнхээ шинэ дугаарыг үзэгч та бүхний хүрэлт болгоход бэлэн болж байна. За, энэ удаагийн дугаараа бид бүхэн Баянхонгор аймгийн Монгол улсын шилдэг сүм Галуу сумаас бэлтгэн хүргэж байна. За, Галуу сумын том жигт бор морин спорт баяжтай холбооноос 2025 оны Баянхонгор аймгийн Хангайн бүсийн дээд 3 насны морьд дууралдыг зохион байгуулахаар болж, за, 2025 дугаар оны 5 дугаар сарын 1-ний өдөр буюу за Монгол улсын засгийн газрын шийдвэрээр хурдан морь уралдах энэ сайхан одоо өдөр Хангайн бүсийнхээ уралдааныг өргөн дэлгүүр одоо зохион байгуулсан юм аа. За, уралдааныг Баянхонгор аймгийн Хангайн бүсийн уралдааныг за Баянхонгор аймгийн Галуу сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга түүний тамгын газрын хамт олон та дэмжин ажиллаж, за мөн одоо бас уралдааныг хүүхдийн байгууллага, цагдаагийн газар гээд төрийн байгууллагууд бас хамтран одоо зохион байгуулсан байгаа. За, энэ өдөр одоо хурдан азарга, хурдан их насны мөрдөн уралдаан, хурдан соёол насны мөрдөн уралдаан зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн байсан юм аа. За, Том жигт бор морин спорт баяжтай холбоо бол хэзээнээс Баянхонгор аймгийнхаа бүсийн уралдаануудыг тогтмол зохион байгуулж ирсэн. За, Галуу сумандаа төдийгүй Баянхонгор одоо нутагтаа бас морин спортыг хөгжүүлэхэд үнэтэй нэмэр оруулж ирсэн холбоо юм аа. За, энэ утгаараа 2025 оныхаа Хангайн бүсийн хурдан морьдон уралдааныг зохион байгуулах үүрэг даалгаврыг авч, за энэ өдөр бас хурдан морьдон уралдаанаа зохион байгуулсан байгаа. За, энэ өдрийн уралдаанд за Баянхонгор аймгийн одоо сумдуудаас гадна за Говь-Алтай, Өвөр Хангай аймгийн одоо морьдууд одоо хүрэлцэн ирж оролцсонаараа за хурдан морьдон уралдаан үзүүштэй, өгөөжтэй, за галтай ганган сайхан уралдаануудаар дүүрэн болсон юм аа. За, ингээ баяр наадмын бас нээлттэй арга хэмжээ зохион байгуулагдсан. За, нээлттэй арга хэмжээнд сум орон нутгийн удирдлагууд, за оюучтай холбооны тэргүүн удирдлагууд, за хүндэт зочид төлөөлөгчид, газар газрын уяачид гээд олон одоо хүмүүс оролцсон байгаа. За, ингээд нэвтрүүлгийн эхэнд Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулагдсан 2025 оны Баянхонгор аймгийн Хангайн бүсийн хурдан морьдон уралдааны нээлтийн арга хэмжээг хүргэж байна. Сайхан аварцгааж байна уу? За, улсын тэргүүний Галуу сум зохион байгуулж байгаа Хангайн бүсийн уралдаан 2025 уралдаанд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Тэгээ бид бүхний хувьд бас нэлээд өндөр зохион байгуулалттай зохион байгуулахыг хичээж ажиллаа. Энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Тэгээд Хангайн бүсийн хурд 2025 наадам маань сайхан болж байна. Тэгээд Хангайн бүсийнхаа хурд 2025 наадамдаа зорьж ирж оролцсон нийт уяачдаа, унаачдаа туйлын их баярлалаа. За, тэгээд энэ наадмыг хамтран зохион байгуулсан засаг даргын тамгын газар эрдэнэ төлөөлөгчдийн хурал, за Батмөнхийн Жавхлант тэргүүн энэ бүхэн улсуудаа баяр талархснаа илэрхийлье. За, эрхэм хүндэт үзэгчдээ, бид бүхэн та бүхэндээ Баянхонгор аймгийн Галуувд сумын Томжигт бор мөрийн спорт баяжтай холбооноос за Баянхонгор аймгийнхаа Галуувд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газар гээд олон байгууллагатай хамтран зохион байгуулж байгаа Баянхонгор аймгийн 2025 оны хаврын хангайн бүсийн дээд 3 насны морьдын уралдааныг бүрэн эрхээр нь одоо хүргэж байна. За, ингээд өнөөдрийн Баян наадмын хурдан азарны урдаа уралдаанд одоо бүртгэгдсэн хурц хурдан азаргууд энэхүү гарааны 6 дээрээс одоо ирэхэд одоо бэлэн болсон байгаа харагдаж байна. За, төхөөрөмжүүлээ 20 жилөө. Энэхүү эрхэм үзэгчдээ, Баянхонгор аймгийн Галуувд сумын Томжигт бор мөрийн спорт баяжтай холбооноос зохион байгуулж байгаа 2025 оны хангайн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан азарга гарааны 6 дээрээс эргэж байна. За, хурдан азарга гарааны 6 дээрээс ирэнгүүт Баянхонгор аймгийн Өлзий цэмийн аймгийн алдар туяач Баян Шинэмэнгийн Буянбаатарын хүрээ азарга хөтлөөд одоо гараа явж байгаа харагдаж байна. 3 дээр Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдар туяач Галбадрахын Батсуурийн хүрээ азарга. За, тэр улбар шар тод хувцастай хүүхэд унасан одоо хүрээ азарга 3 дээр одоо гарсан байгаа харагдаж байна. 4 дээр хонгор халзан азарга одоо гарч ирж байгаа үзэгчдээ. Энэ хонгор халзан азарга бол одоо Баянхонгор аймгийн Баазгай сумаас Ямын Бат Эрдэнэ одоо хонгор халзан азарга 4 дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За, ингээд одоо өзүүрийн дөрвөн газар өнөөдрийн Баян наадмын хурдан азарганы уралдааныг одоо хөтөлсөн. За, цаад талаар бор азарга Говь-Алтай аймгийн Бэгэр сумын өнгөрсөн жил 100 жилийн Баян наадамд айргийн 3 удаа хурдалж байсан Говь-Алтай аймгийн Бэгэр сумын сумын алдар туяач Мөнхөдийн Бат Эрдэнэ бор азарга одоо гарч ирсэн байна. За, ингээд одоо хурдан азарганы уралдаанд Говь-Алтай аймгийн Бэгэр сумын сумын алдар туяач Бат Эрдэнэ Сүхбат Мөнхөдийн Бат Эрдэнэ одоо хурдан бор азарга хөтөлсөн. Хоёр дээр наад талаар одоо энэ хар каскан малгайтай хүүхэд унтсан хүрэн азарга бол Баянхонгор аймгийн Өлзий цэмийн аймгийн алдар туяа Ширмэнгийн Буянбаатарын хүрэн азарга, цаад талынхаа нутгаар Баянхонгор аймгийн Жинс цэмийн уяаш аймгийн алдар туяаш Галбадрахын Батсуурийн одоо хүрэн азарга. За, араас одоо дөрвөлөө шарга азарга одоо орж ирлээ үзэгчдээ. Энэ Баянхонгор аймгийн Галуувд сумын сумын алдар туяач Даваагийн Баярхүүгийн Манлай шарга гэдэг азарга одоо бас нэвт туулаад одоо хоёр лөө шургаж байгаа харагдаж байна. Аймаг сум орон нутгийн чанартай олон наадамд бас айрагдад түрүүлж байсан. За, өнөөдрийн баяр наадмын одоо хурдан азарганы уралдаанд бас дээгүүр уралдах азарганы тоонд одоо яхан аргагүй энэ Говь-Алтай аймгийн Галуувд сумын сумын алдар туяач Даваагийн Баярхүүгийн Манлай шарга гэдэг азарга юм аа. За, ингээд одоо хоёр лөө нэвт туулаад одоо шургасан байгаа. За, Бэгэр сумын Говь-Алтай аймгийн Бэгэрийн Мөнхтэн Бат Эрдэнэ бор азарга хөтөлсөн хэвээрээ. За, Голуутын Даваагийн Баярхүүгийн одоо шарга азарга. За, 3 дээр Баянхонгор аймгийн Өлзий цэмийн аймгийн алдар туяач Ширмэнгийн Буянбаатарын хүрээ азарга. За, 4 дээр Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдар туяач Галбадрахын Батсуурийн хүрээ азарга. 5 дээр Баянхонгор аймгийн Баазгай сумын уяаш Нямын Бат Эрдэнэ хонгор халзан азарга гэсэн. За, ингээд энэ таван азарга бол одоо Баянхонгор аймгийн Галуувд сум зохион байгуулагдаж байгаа 2025 оны хаврын бүсийн уралдааны хурдан азарганы уралдааныг одоо хөтлөөд одоо гараад явж байгаа нь инээ үзэгчдээ. За, одоо газар газар нутаг нутгаа олон цуутууд одоо өнөөдрийн баян наадмын хурдан азарганы уралдаанд одоо бүртгэгдсэн байгаа. За, энэ одоо Галбадрахын Батсуурийн одоо зээр азар бол дөрөв дээр одоо оршуулж байгаа. Энэ Дорнод аймгийн Сэргэлэн сумын байж Хишээгийн Алтан сүхийн одоо унаган адуудаа. За, Баянхонгор аймгийн чинь Баян сумын баяр наадамд одоо бас ноднин ардын хувьсгалын баяр наадам түрүүлсэн. За, Баянхонгор аймгийн Баазгай сумын 100 жилийн баяр наадамд айрагцаа азаргадаа дөрөв дээр явж байгаа Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдарт туяач Галбадрахын Батсуурийн хүрээ азарга. За, Дорнод аймгийн Сэргэлэн сумын Алтан Шигээгийн одоо хурдан азарга. За, Хишгээгийн Алтан сүхийн одоо унаган адуу. За, 5 дээр одоо Баянхонгор аймгийн Баазгай сумын Нямын Бат Эрдэнэ хонгор халзан азарга уншуулж байгаа. За, 6 дээр хүрээ азарга одоо орж ирсэн дээ үзэгчдээ. За, энэ хонгор одоо хүрээ азарга бол одоо 45 дугаартай уралдааны замд одоо орчихсон одоо хонгор азарга бол одоо хүрээ азарга нэлээд зүтгээтэй одоо орж ирлээ үзэгчдээ. За, энэ Баянхонгор аймгийн Жаргалан сумын Заг сумын одоо ардын хувьсгалын баяр наадамд одоо айрагдсан Хэнтий аймгийн хөгшилтэй ийм одоо хурдан азарга. За, ингээд одоо бас араас бол нэлээд зүтгүүхэн орж ирээд одоо орж ирсэн. Энэ Баянхонгор аймгийн Жаргалан сум байж Гомсоронгийн Болт хүүгийн одоо хүрээ азарга шүү үзэгчдээ. За, ингээд одоо Баянхонгор аймгийн за Гомсонгийн Жаргалан сумын байж Галууд Бямсран Гомсонгийн гал Болт хүүгийн одоо хүрээ азарга одоо орсон. За, арын азаргуудыг харуулж байна. 14 дугаартай хар хүрээ азарга одоо уршилж байгаа. Энэ Баянхонгор аймгийн Жаргалан сумын аймгийн албад Сэрэндоржин Батсайханы одоо хүрээ азарга Сүхбаатар аймгийн Түмэн зогт одоо хөгшилтэй ийм азарга байгаа. Түүний ар тал дээр 8 дугаартай хонгор халзан азарга одоо уршилж байгаа. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын байж Мөнхөөгийн баяр сайхны одоо хонгор халзан азарга одоо уршилж байна. За, түүний урд тал дээр саарл азарга ороод ирсэн одоо уршилж байна. 47 дугаартай Баянхонгор аймгийн Галуувд сумын уяач Бямбадэржин Баян жаргалан Бямбадэржин одоо хурдан саарл азарга. За, саарл азарга хонгор халзан азарганы наад талаар одоо зүтгээд одоо Нямын Бат Эрдэнэ хонгор азарганы хөлнөд хичин жоо хойшоо сулраад хойшоо сууж байгаа юм байна. За, ингээд Баянхонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт Цэрэндэржин Бат сайхны одоо хүрэн азарга. За, Баянхонгор аймгийн Галуувд сумын уяаш Баян жаргалан Бямбадэржин саарл азарга гэсэн хоёр азарга одоо өнгөний 7 азарганы ард дээр одоо 8 9 дээр одоо оршуулж байгаа болон за 9 10 дээр одоо оршуулж байна. 8 дээр одоо энэ 34 дугаартай цавдар азарга одоо оршуулж байгаа. За, энэ одоо 34 дугаартай цавдар азарга бол одоо нэлээн гарахнаас одоо оршуулж байна. Баянхонгор аймгийн Баазгай сумын Сундын Жамбалдэржин цавдар азарга. За, ингээд одоо өнгөний 7 азарга бол одоо үндсэндээ хурдан азарганы уралдаанд одоо хөдлөөд одоо оршуулж байгаа. Баянхонгор аймгийн Галуувд сумын сумын алдарт байж Даваагийн Баярхүүгийн мандаа шарга одоо хөтөлчлөө. За, ингээд өнөөдрийн баяр. Наадмын хурдан азарны уралдааныг одоо хөтлөөд одоо гараад ирсэн урагшилж байна. Хоёр дээр хүрээ азарга одоо орж ирсэн байна. За, хоёр дээр одоо хэний азарга болоо очиж байгаа. Ширмэнгийн Буянбаатарын одоо хурдан хүрээ азарга бол хоёр дээр явж байгаа. За, Наадлын Улбар шар тустай цээрд азарга бол Баянхонгор аймгийн Жинс аймаг алдар дуу Галбадрахын Батсуурийн одоо хурдан хүрээ азарга одоо ороод ирсэн. За, ард дээр одоо дахиад хүрээ азарга одоо орж ирсэн байгаа. За, энэ одоо хүрээ азарга бол одоо бас араас одоо нэлээд зүтгэж одоо орж ирсэн дээ. За, ингээд одоо өнөөдрийн баян наадам өнгөний 7 азарга бол үнэндээ хурдан азарны уралдааныг одоо хөтлөөд одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. За, 6 дээр 37 дугаартай зээл азарга одоо орж ирсэн. За, энэ Баянхонгор аймгийн Эрдэнэцогт уяач Гиндэнгэн Баттулган одоо хүрээ азарга. За, 8 дээр бол одоо 34 дугаартай уралдааны зогссон Баянхонгор аймгийн Баазгай сумын сумын алдартай Сундан Жамбалдаржийн цавдар азарга 8 дээр. За, 7 дээр одоо энэ Баянхонгор аймгийн Эрдэнэцогт Гиндэнгэн Баттулган одоо хурдан хүрээ азарга одоо урагшилж байгаа. За, өнөөдрийн баян наадмын хоёр азарга одоо бас өнөөдрийн баян наадмыг одоо хөтлөөд эхэллээ. За, Манлай шаргачин бол одоо нэвт буулаад одоо гараад ирсэн. За, арын азаргууд одоо хоёр азарга одоо өнөөдрийн баян наадмын хурдан азарны уралдааныг хөтлөөд ирсэн. Араас одоо энэ цэнгэр комбинезонтой цагаан малгайтай өгсөн Гиндэнгэн Баттулган одоо хурдан хүрээ азарга одоо өнөөдрийн баян наадмын хурдан азарны уралдааныг одоо хөтлөөд эхэллээ. Баянхонгор аймгийн Эрдэнэцогт сумын Гиндэнгэн Баттулгын одоо хурдан хүрээ азарга. За, хоёр дээр Баянхонгор аймгийн Галуу сумын сумын алдарт байж Даваагийн Баярхүүгийн Манлай шарга гэсэн азарга. За, энэ хоёр азарга бол арын азаргаас жоохон сэргэн болоод за Баянхонгор аймгийн Галуу сум зохиоцсон Хангай бүсийн хурдан морьдын уралдааныг хөтлөөд өгсөн. За, 3 дээр Баянхонгор аймгийн Жинс сумын уяаж Галбадрахын Батсуурийн одоо хүрээ азарга 3 дээр шүү үзэгчтэй. За, 4 дээр 45 дугаартай уралдааны замд одоо мордсон. За, Баянхонгор аймгийн Жаргалан сумын яаж Гомсорнгон Болтхуйгийн одоо хурдан хүрээ азарга 4 дээрээ. За, ер нь одоо азарнуудын байр бол одоо нэлээ өөрчлөгдөж байгаа шиг байна. За, араас одоо энэ 28 дугаартай хурдан шарга азарга бол одоо нэлээ зүтгээд одоо орж ирлээ дээ. Араас одоо нэвт туулаад өнөөдрийн баян наадмын хурдан азарны уралдааны 5 6 Даваадоржийн Дэлгэр далайгийн одоо хурдан шар газар Баянхонгор аймгийн Галуу сумын Даваадоржийн Дэлгэр далайгийн одоо хурдан шар газар. За, 5 дээр одоо энэний Голтой аймгийн Бэгэр сумын үеач Мөнхтэн Бат Эрдэнэ одоо хурдан бор азарга. За, 6 дээр Баянхонгор аймгийн Өлзий аймгийн алдарт уяач Ширмэнгийн Буянбаатарын хүрээ азарга. За, хурдан азарны уралдааныг хөтөлж уралдаж байсан одоо 6 дээр одоо ороод ирсэн. За, 7 дээр одоо орж ирж байгаа юм байна. За, 6 дээр бол одоо түрүү одоо хурдан азарны уралдаанд гарангуут хүрч байсан Голтой аймгийн Бэгэр сумын аймаг сумын алдарт байж Бат Эрдэнэ одоо хурдан азарга. За, 7 дээр 14 дугаартай уралдааны замд мордсон Баянхонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт байж Цэрэндэржин Батсайханы хурдан хүрээ азарга. За, аймаг сум орон нутгийн чанартай олон наадамд бас айраг дүржин Сүхбаатар аймгийн Түмэн зөвхт одоо огшилтой азарга 8 дээр одоо орж ирлээ. За, арын азаргануудыг одоо манай зураглаа суугаа дахиад одоо харуулах гэж байгаа байна. За, 9 дээр Саарл азарга бол Говь-Алтай аймгийн Баянхонгор аймгийн Голуут сумын Баянжаргалын Ямдаржин Саарл азарга одоо орж ирлээ. За, арын азарганууд одоо орж ирж байна. 34 дугаартай цавдар азарга бол одоо Баянхонгор аймгийн Баазгай сумын Сундан бям Жамбал дэржийн одоо цавдар азарга одоо орж ирж байгаа. Наад дунд нь одоо нэг улаан цээж нэмнээтэй хүрээ азарга одоо орж ирлээ. Энэ Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдарт байж Арважаагийн Бат-Очирын одоо хүрээ азарга байна да. Баянхонгор аймгийн Говийн бүсийн одоо хурдан морьдын уралдаанд бас олон удаа хайрагдаж дөрвөлж байсан. Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдарт байж Арважаагийн Бат-Очирын одоо хүрээ азарга. За, 8 9 сарын бөөрөн дээр одоо орж ирж байгаа юм байна да. За, ингээд одоо энэ одоо азарнууд бол одоо бас ингээд арын азарнууд бас нэлээд одоо холдоод одоо гараа явцсан. За, 10 дээр бол одоо Баянхонгор аймгийн Баазгай сумын Сундан Жамбал дэржин цавдар азарга. Баянхонгор аймгийн Жинс сумын Арважаагийн Бат-Очирын хүрээ азарга. За, 9 дээр 47 дугаартай Баянхонгор аймгийн Галуу сумын яач Баянжаргалан Бямдэржин одоо хурдан саарл азарга гэсэн. За, ингээд энэ гурван азарга бол 9 10 11 дээр одоо өршөлж байгаа. За, Арважаагийн Бат-Жаргалын одоо хурдан цавдар азарга бол ер нь одоо бас хурдан азарга да. Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдарт Арважаагийн Бат-Очирын хүрээ азарга урагшлаад өнгөний азарнуудаа уралдууд одоо уралдахаар л одоо азарга. Аймгийнхаа бүсийн уралдаан болоод олон наадамд бас одоо айрагдад түрүүлж байсан ийм одоо хурдан азарга. За, энэ гурван азарганы уралдаан дээр хүрэн азарга одоо өршөлж байгаа. Баянхонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдартай Цэрэндоржин Батсайханы хүрээ азарга урагшилж байна. Говь Алтай аймгийн Бэгэр сумын Мөнхтэн Бат Эрдэнэ бор азарга одоо урагшилж байгаа. Баянхонгор аймгийн Өлзий эзэм аймгийн алдарт туяач Буян Ширмэнгийн Буянбаатарын хүрээ азарга одоо урагшилж байгаа. За, энэ дөрвөн азарганы өнгөн дээр шарга азарга одоо ороод ирсэн. Баянхонгор аймгийн Галуу сумын яаж Даваадоржин дэлгэр далайгийн одоо хурдан шарга азарга. За, ингээд өнгөний азарнууд бол нэлээд одоо холдоод одоо гараа явцсан байгаа. Одоо бас үзүүрийн азарнууд харахгүй барай бол одоо үндсэндээ нэлээд дөхөж байгаа шүү байна. За, энэ одоо хүн дөрөв ороод тэгээд одоо өгсөөл хурдан азарга бол одоо бас ингээд барайнд орноо. За, энэхүү сайхан баяр наадмыг Баянхонгор аймгийн Галуу сумын том жигт бор одоо бор мөрийн спорт баяжтай холбоо, Галуу сумын иргэдийн дэрэгч дуур засаг даргын тамга ингээд олон байгууллагууд одоо хамтран зохион байгуулж байгаа. За, 45 дугаартай уралдааны замд одоо мордсон Баянхонгор аймгийн Жаргалан сумын яаж Бям Гомсоронгийн Болтхуйгийн одоо хүрээ азарга. За, наадлын одоо хурдан зээр газар бол одоо Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдарт туяач Галбадрахын. Батцөөрийн одоо хурдан зээр дазрагдаа. За, Дорнод аймгийн Сэлэнгэ сумын Хичгээгийн Алтансүх гэдэг одоо хүний унаган адуу өнгөрсөн жил Баянговь аймгийн Баян сумын Ардын хувьсгалын баяр наадам түрүүлсэн Баянгор аймгийн Баацгаа сумын 100 жилийн баяр наадамд одоо айрагцаа азаргах шиг үзэгчтэй. За, 45 дугаартай хурдан хүр азаргал одоо бас Баянхонгор аймгийн Жаргалан сумын уяач хэний азарга. За, Гомсоронгийн Болтхуйгийн одоо хурдан азарга. За, өнөө жил одоо 10 настай азаргадаа. Өнгөрсөн жил одоо Баянхонгор аймгийн Жаргалан сум Заг сумын баяр наадмад одоо түрүүлсэн азарга одоо өнөөдрийн баяр наадмын хурдан азарганы уралдааны хөнгөний азаргануудаар одоо ороод ирсэн ингээд одоо зүтгээтэй сайхан одоо урагшилж байгаа. За, ингээд газар газар нутаг нутгийн олон сайхан одоо цуутай хурдан хөлгүүд өнөөдрийн баяр наадмын хурдан азарганы уралдаанд одоо уралдаж байгаа. За, үзүүрийн хоёр азарганы араас одоо энэ хоёр азаргууд одоо урагшилж байгаа шүү. За, ингээд хөнгөний хоёр азарга бол нэлээд одоо холдсон байгаа. За, ингээд 3 4 дээр бол одоо 3 дээр за Баянхонгор аймгийн Жаргалан сумын байж Гомсоронгийн Болтхуйгийн одоо хурдан азарга, 4 дээр Баянхонгор аймгийн Жинс сумын Аймган алдарт яач Галбадрахын Батцөөрийн хүрээ азарга гэсэн хоёр азарга бол одоо 3 4 дээр явж байгаа. За, ингээд өнөөдрийн баяр наадам буюу Баянхонгор аймгийн 2024 оны 2025 оны Хангайн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан азарганы уралдааныг хөтөлж уралдаж байгаа хоёр азаргыг одоо манай зураглаач одоо харуулж эхэлнэ. За, 2 дээр Баянхонгор аймгийн Гавлуу сумын сумын алдарт байж Даваагийн Баярхүүгийн одоо хурдан Манлай шарга азарга. За, ингээд 2 дээр одоо гараад хурдан одоо азарганы уралдааныг гарсан цагаас одоо хөтөлж одоо уралдаж байгаа шарга азарга бол одоо бас Баянхонгор аймгийн Галуу сумын уяач одоо ийм азарга. За, арын азаргууд одоо ороод ирлээ. Хурдан азарганы уралдааныг бол Баянхонгор аймгийн Эрдэнэцогт сумын Гиндэнгийн Баттулгын хүрээ азарга хөтөлсөн байгаа. За, арын хоёр азаргагч чинь сум шиг одоо орж ирээд Манлай шаргын буруу зөв талаар нь тууллаа. За, 3 2 лөө Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдартааш Галбадрахын Батцөөрийн одоо хүрээ азарга. За, 3 дээр одоо хэний азарга 45 дугаартай уралдааны замд одоо мордсон Баянхонгор аймгийн Жаргалан сумын ойж Гомбосөрөнгийн Болтхуйгийн одоо хурдан хүрээ азарга гэсэн. За, ингээд гурван хүрээ азарга бол өнөөдрийн хурдан зээл азаргууд өнөөдрийн баяр наадам хурдан азарганы уралдааныг хөтлөөд бариад одоо зүтгэж эхэлсэн дээ. За, хурдан азарганы уралдааныг одоо арханаас нэвт туулаад Баянхонгор аймгийн Эрдэнэцогт сумын ойж Гиндэнгийн Баттулгын одоо хүрээ азарга одоо хөтөлсөн хэвээр байгаа. Аймгийн алдарт байж Гиндэнгийн Баттулгын одоо хүрээ азарга хөтөлсөн байгаа. Энэ Төв аймгийн Борнуур сумын уяаж Алтан хүүгийн одоо унаган адуудаа. Ер нь бол аймаг энэ жил одоо 7 настай азарга байх ёстой. Аймаг сум орон нутгийн чанартай олон наадамд өнгөрсөн жил одоо Баянхонгорт бол нэлээд олон баяр наадамд бас айрагдад түрүүлсэн азарга. За, ингээд одоо Баянхонгор аймгийн Жинс сумын аймгийн алдарт уяач Галбадрахын Батцөөрийн одоо хүрээ азарга болоод Дорнод аймгийн Сэргэлэн сумын уяач аймгийн зан Хишгээгийн Алтан сүхийн одоо унаган адуу. За, өнгөрсөн жил одоо Баянхонгор аймгийн Баян сумын ардын хувьсгалын баяр наадамд түрүүлээд Баацгааны 100 жилийн баяр наадамд айрагцсан азарга хоёр дээр одоо гараад ирсэн. За, ингээд Баянхонгор аймгийн Эрдэнэцогт сумын аяж Гиндэнгийн Баттулгын хүрээ азарга бол одоо өнөөдрийн тухайд бол хурдан байгаа юм байна. Үзэгчид араас одоо нэвт туулаад өнгөндөр одоо гарч ирсэн. За, Манлай шаргыг одоо бас хойшоо сууцлаа. За, одоо гарсан цагаас өнгөн дээр одоо орж ирсэн Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Баярхүүгийн одоо хурдан одоо шар газар хойшоо суусан. За, ингээд Галбадрахын Батцөөрийн хүрээ азарга. За, зүтгэлээд. За, ингээд одоо хоёр азарганы хооронд одоо өрсөлдөөнт уралдаан болох нь уу? За, Гиндэнгийн Баттулгын хүрээ азаргыг одоо бас Галбадрахын Батцөөрийн хүрээ азарга одоо очиж уралдах нь үгүй юу гэдгийг харнаа. За, хүрээ азарга бяртай байгаа юм байна даа. За, ингээд одоо Баянхонгор аймгийн Галуу сумын энэ одоо морь барианы одоо газар бол одоо бас нэлээ өгсөж одоо хурдан морьдын одоо шанцыг шахуулж одоо ингэж орж ирдэг. За, хүрээ азарга бол одоо тавихгүй юм байна. За, хүүхдэн сая одоо дагаад одоо хөдлөгдсөн байгаа. Баянхонгор аймгийн Эрдэнэ цогцомын аймгийн одоо дайч Гиндэнгэн Баттулгын хүрээ азарга өнөөдрийн баяр наадамд одоо түрүүлэх нь тодорхой болж байгаа болон за арын азарга хоёр азарга хамтдаа бас одоо зүтгээд одоо ороод ирэх юм байх газаргүй. За, хүүхэд давирангуут одоо хөдөлж байгаа азарга байна шүү. Баянхонгор аймгийн Эрдэнэ цогцомын аймгийн алдарт байж Гиндэнгэн Баттулгын хүрээ азарга бол өнөөдрийн тухайд одоо тун одоо урд маань Төв аймгийн Борнуур сумын уяаж Алтан хүү гэдэг хүнээс одоо бас ирж ирсэн одоо адуудаа өнөө жил одоо 7 настай өнгөрсөн жил одоо бас Баянхонгор аймаг зохион байгуулагдсан хэд хэдэн баяр наадамд бас айрагдад түрүүлсэн азарга шүү. За, өнөө жил одоо ингээд хаврынхаа бүсийн уралдаан нээлттэй уралдаанд бас түрүүлэх нь одоо тодорхой болж байгаа болчих байна. За, энэхүү сайхан баяр наадам бол одоо 2025 оны 5 сарын 1-ний өдөр буюу Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр одоо хурдан морины уралдаан зөвшөөрөгдөж зохион байгуулагддаг өдөр анхлан одоо зохион байгуулагдсан. ингээд та бүхэндээ бид бүхэн Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулж байгаа 2025 оны бүсийн уралдааныг хүргэж байгаа. За, хүрээ азар бол холдож байгаа юм байна өө үзэгчид ээ. Өнөөдрийн баяр наадамд түрүүлэх нь тодорхой болж байгаа юм байна. Барай одоо очсон учраас хүүхэд одоо ташуур одоо хөдлөгдөж байна. За, ингээд одоо өнөөдрийн тухайд бол одоо хүрэн азарган дээр арын азарнууд бол одоо ирж уралдахааргүй харагдаж байна. За, Баянхонгор аймгийн Галуу сумын том жигт бор мөрийн спорт уян холбоо Галуу сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газар гээд нутаг орноо сэтгэлтэй олон хүмүүсийн дэмжлэг тусалтайгаар зохион байгуулагдаж байгаа. Баянхонгор аймгийн 2025 оны. Хангай бүсийн дээд 3 насын барилын уралдааны хурдан азарга барианд орж ирэхэд Баянхонгор аймгийн Эрдэнэ зогцсон Гиндэнгийн Баттуулагийн хүрэн азарга түрүүлэн ирж түмэн олныг босгож байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За, хүрэн азарга бол одоо аргагүй сайхан хурдан байгаа юм байна. За, энэ өнөөдөр олон одоо айраг түр бүрдэх байгаа. За, анхныхаа одоо уралдаанд бол одоо 2025 оныхаа анхныхаа уралдаанд түрүүлж байна. За, хоёр дээр Баянхонгор аймгийн Жинс цэмээ аймгийн алдар туяаж Галбадрахын Батзуурын одоо хүрэн зээр азарга амуу зүүнд одоо хурдаллаа. За, хурдан азарганы уралдаан гараал одоо хөдөлсөн азарга амуу зүүнд одоо хурдалж байна. За, гурав дээр хэний азарга одоо орж ирж байна? Баянхонгор аймгийн Жаргалан цомын уяаж Болтуйгийн цавдар азарга одоо орж ирж шүү үзэгчээ. За, Гомсоронгийн Болтуйгийн одоо аймгийн алдартын одоо хүрэн азарга бол одоо айргийн 3-д одоо хурдаллаа. За, өнөө жил одоо 10 настай, өнгөрсөн жил одоо Баянхонгор аймгийн Загас сум Жаргалан сумын баяр наадамд одоо түрүүлсэн азарга өнөө ингээд ардын одоо аймгийн хаврын бүсийн уралдаанд бас айргийн 3-д одоо хурдаллаа. За, 4 дээр 29 дугаартай араас одоо зүтгээд одоо энэ одоо азарга одоо орсон байна үзэгчтэй. За, бас л одоо бас Ганцхан Дэлгэр батын одоо хурдан азарга одоо орж ирж байна. За, айргийн 4-д одоо орж ирж байна. Төв аймгийн Заамар сумын Монгол Улсын алдарт байж Түмэн үлзийгийн одоо унаган жигжид сүргийн Түмэн үлзийгийн унаган одоо 100. За, 5 дээр одоо Баянхонгор аймгийн Яралан аймгийн алдарт бай Цэрэндоржийн Батсайханы одоо хурдан азарга одоо орж ирлээ. За, 6 дээр хэний азарга бол Ширвэнгийн Буянбаатарын зээрд азарга одоо орж ирж байна. За, 7 дээр Манлай шарга одоо орлоо. За, 8-ын буйран дээр Говь-Алтай аймгийн Эрдэнэ сумын уяач Мөнхтэн Бат Эрдэнэ за бор азарга одоо орж ирж байна. За, 9 дээр Баянхонгор аймгийн Жинс байж Аравжаагин аймгийн алдарт Аравжаагин Бат очрыг хүрэн азарга за 9 дээр одоо орж ирж байна. За, ингээд 10 дээр Баянхонгор аймгийн Галуу цөмөө байж Баян жаргалын Бямдарж одоо хурдан саарал азарга одоо орж ирлээ. Ингээд та бүхэндээ хурдан азарганы уралдааныг одоо хүргэлээ. Хангайн бүсэд азарга түрүүлэглээ, баяр хүргэе. Баяртай байна. Хангайн бүс аймгийн Хангайн бүсэд азаргаан түрүүлэглээ. Маш их баяртай байна. За, азарганы тухай ярив. Энэ азарга энэ жил 7 настай азарга Төв аймгийн Борнуур сумын уяач Алтан хүү гэж ахаас авч ирсэн юм аа. За, өмнө яаж амжилт гаргав? Өмнө сумдаа айрагд 3 айрагт 1 түрүүтэй. Өнгөрдөг жил Цагийн бүсэд 6-гаар ирсэн. Тийм амжилттай азарга. За, өнөөдөр ингээ наадам сайхан эхэлж байгаа. Нутгийн олондоо сайхан наадамчтай. Сайхан Хангайн бүсээ хийж байгаа Галуу сумынхаа тэгээ ард түмэн сайхан зохион байгуулалттайгоо баяр наадам болж байна. Баяртай байна. Хангайн бүсэд азаргаа мөө зүүдлээ, баяр хүргэе. Баярлалаа. За, азарганыхаа тухай ярив. Миний хүрэн азарга Дорнод аймгийн Сэргэлэн сумын Харьяат аймгийн за Гიშгэгийн алтан сүх найзаас авсан юм аа ноднин жил. Ноднин ирээд Баян ардын хувьсгал Баацгааны 100 жилд айрагдсан. Тэгэл энэ жил дан уургаа энэ дээрээ сайхан амуу зүүдлээ. Баяртай байна. Азарга сайхан гурвалаа, баяр хүргэе. За, баярлалаа. За, азарганыхаа тухай ярив. Энэ азарга маань Хэнтий аймгийн гаралтай. Баатар болдог яах юм. Одоо. За, өмнө яаж уралдаж байсан азарга? Өмнө сумд хоёр түрүүлж тав айрагдсан. Амжилттай. Хаана хаана орж ирсэн? Жаргалант заг сумд л. Ер нь авсан. За, наадам сэтгэл. Наадам сайхан бодит зохион байгуулалт сайтай гоё болж. Хангайн бүсэд азарга дөрвөлөө, баяр хүргэе. За, баярлалаа. За, азарганы тухай ярив. Азарга Төв аймгийн Заамар жигчид цэцэрэнгийн түмэн үлзийг унгаад. За. Би Баянхонгорын шаргал зотын ганц гүндлэгэр гэдэг хүн байна. Азаргатай сайхан харигдлаа. За, өмнө яаж уралдаж байсан азарга? Өмнө нь сум орон нутагт алралцсан. Сумандаа. Сумандаа дөрөв түрүүлээд овооны наадамнуудаар нэлээд хэвтрүүлсэн. Тийм л азарга. За, наадам сэтгэл. Өө, сайхан наадам болж байна. Өнөөдөр ингээд сайхан наадам эхэлж шít. Тий, сайхан наадам эхэлж байна. Сайхан байна. Азарга мордлоо, азарга харигдлаа. Азарга сайхан харигдлаа, баяр хүргэе. За, баярлалаа. Би Баянхонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдартай Цэрэндоржийн сайхан гэж байж байна. Азарга маань сайхан оролцож тав орлоо. За, азарганы тухай яривал хаанах азарга байна? Өмнө яаж орж байгаа? Сүхбаатар аймгийн Түмэн цогтын харьяат. Одоо хязгаарлангаас соёлоогоос хойш олон харигт төрүүлж байна. Аль аль бүсэд орж ирсэн? Гурван бүлгийн бүс дээр аймгийн бүсэд 2 3 орцоо. Наадам дээр. За, наадам зохион байгуулж байгаа. Оо, ер нь янзын сайхан наадам зохион байгуулалт янз болж байна. Тайрмын шинжтэй хулан хоёр жигтэй хүнсэн бүр гişүүтэй Уртай тарган нууцандаа хурдан шинжин барвиндаа буян хишгэн сүүлэндээ бушуу тэрэгнэн саганда дохон бүрэ хамартай дуран харрын үдтэй хөндийн чинээ чаажтай хөвүнэн дохомтой хөнгөн жаахан хүүхэдтэй нахар саран дөрөтэй начин сайхан эрвэлжтэй Боронки чулуунд өдөрдөггүй бүргэлж чувуунд гүйцэгдгүй харын дасан дүрдгүй хөрдгийг хурдан хүлгээ. Алтан төлөр магнаагаараа гарын салхийг яран дэгдэж аллаг хоёр нүдээр алсын барааг ширтэн дэгдэж урт нуруу хараан дэгдэж уужим талыг туулан дэгдэж хичээр сайхан нэлээ сэгсэлдүүлэн чанам сайхан сүүлээ сагсалзуулан түмэн хүлгийн дундаас төрүүлээд ирсэн тод магнаа торгон жилөө хонгийн жигүүр хулангийн тоос түмэн их хүлгүүд нь нэлээ. Хүлү хүлү умбар. За, энэхүү Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулагдсан Баянхонгор аймгийн Хангай мөсийн хурдан мөрдөн уралдааны хурдан азарганы уралдаанд түрүүлж яригдсан хурдан азаргануудыг цоллож байшиглын удаа гардуулах арга хэмжээ явагдаж байна. Одоо хурдан азарганы уралдаан бас үзүүштэй сайхан уралдаан болсон. За, ингээд Баяр наадмыг шагнал гардуулах арга хэмжээний үеэр за зохион байгуулагчид болоод сум орон нутгийн удирдлагууд түрүүлж яригдсан азаргануудын эзэн хүмүүст нь баяр хүргэж, за өргөмжил медаль мөнгөн шагналаар шагнаж урамшуулсан юм а. Улсын тэргүүний галуу цомог маань Баянхонгор аймгийн хамгийн одоо анхны уралдаан Хангай мөсийн дээд гурван насны морьд уралдаан бас өргөн дэлхий сайхан болж байна. Тэгээд сум орон нутгийн удирдлагын хувьд одоо бас баяр наадам сэтгэгдлээ хуваалцахгүй дээ. За, Баянхонгор аймгийн засаг даргын захирамжаар Хонгор орд морь спортын үеичтэй холбоо, за Томчогт морь спортын үеичтэй холбоо, Галуу сумын засаг даргын захирамж гарч хаврын илүү сарын адаг сарын энэхүү уралдаан маш сайхан болж байна. За, дээд гурван насны морины уралдаан галт тэргийн дөрвөн амжилттай сайхан уралдаж хангай дэлхийд дийлэгнэж хуруураагаа хайрлаж, за хүмүүс ч гэсэн анхны одоо уралдаа өчигдөр сайхан уралдуулж сайхан боллоо. Тэгээд наадам чинь олон малчин түмнийг баясгаж явдаг. Одоо танай телевизийн хамт олонд маш их баярлалаа. Өнөөдрийн энэ хүмүүсийн бүтэн жилийнхээ хөдөлмөр бүтээл морьдынхоо дээр хурдыг шалгасан энэ сайхан өдөр олон нийтэд бас түгээж дэлгэрүүлж өгсөн та бүхэндээ бас баярлалаа. Тэгээд энд ирсэн морь одоо бүхэн хурдан хүүхэд хөтлөн сэргэлэн наадам сайхан боллоо. Энэнээс илүү наадам гэж явах уу. Баяртай байна, сайхан байна. За, тэгээ өнөөдөр бас нартай, хуртай сайхан одоо урин цагийн бэлэгдсэн ийм сайхан өдөр болж штэ. Тэгээд удахгүй одоо зуны эхэн сар гарна. Тэгээд нутгийн хоолндоо сайхан мэндчилгээ ерөөл өгөлгүй те. За, Улсын тэргүүний галуу сумынхан энэ жил Баянхонгор хайрхан уулаан зуны эхэн сарын шинэ 3 5 сарын 29-нд тахина. Аймаг тахина, Баянхонгор аймаг тахина. Энэ тахилганы өмнө өртөө хурваараа сайхан орчихсон бараг нэг сарын хугацаа байна. Энэ хооронд одоо газар дэлхий сайхан дэлгэрэх байх. За, морь хурднаггүй ч сайхан жигдрэх байх. Сургууль жилийн хүүхдүүд нэлээд ажил төрөл нэмэрх байх. За, тэгээ сумынхаа нийт ард иргэд, за тэгээ Монгол түмэн та бүхэндээ энэ зундаа одоо нартай хортой сайхан наадаж, за дэлгэр сайхан зунтай одоо дэн зохицоотол сайхан наадаж ингэж баяр жаргалтай байхыг хүсье. Тэгээд энэ өвөл үнэтэй болоод хавар бас харьцангуй сайхан болчихдоор ард түмний амьдрал ахуй бас сайхан болдог доо. Тэгээд ямар ч байсан цаг ирж байгаа цаг сайхан болно гэдэгт итгэлтэй байна. Эрхэм мөндөд үзэгчид ээ, бид бүхний зүгээс та бүхэндээ өргөн барьж байгаа Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулагдсан Баянхонгор аймгийн хаврын бүсийн уралдааны дээд гурван насын морьдон уралдааны хурдан их насны морьд одоо гарааны 6 дараас ирэхэд бэлэн болсон байгаа гэдэг үзэгч та бүхэндээ хэлэхэд таатай байна. За, үндсэндээ 43 их насны морьд одоо. Өнөөдрийн Баян наадмууд одоо бүртгэгдсэн байна. Өвөрхангай аймгаас, Говь-Алтай аймгаас одоо бас Өвөрхангай аймгийн Баянхурын сумдуудаас гадна одоо ирсэн байна. За, дөхөө өрөмжүүлээ 20 жилөө. За, энэхүү эрхэм үзэгчдээ Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулж байгаа 2025 оны Баянхонгор аймгийн хаврын бүсийн дээд 3 насын мөрдийн уралдааны хурдан их насын мөрд одоо гарын 6 газраас эргэж байна. Дунд урд шар чийж нэртэй Цэвдэр цэгээн цэвдэр морь одоо гарлаа да. Баянхонгор аймгийн Өлзийцэмийн аймгийн алдарт бай Ширмэнгийн Буян баатрын одоо хурдан зээрд морь одоо багш шиг харагдаж байна. За, наад талаар одоо энэ шар нэмнээ цэнхэр нэмнээтэй зээрд морь одоо гараад ирсэн. Баянхонгор аймгийн Бөмбөгөр сумын уяач хэний одоо морь байна да үзэгчтэй. 42 дугаартай уралдааны зам одоо мордсон зээрд морь нэлээн зүйтэй гардсан. За, Сэрэгийн Мөнхөлзийн хурдан зээрд халзан морь хүн шүү. Баянхонгор аймгийн Богод сумын уяач. За, ингээд хурдан их насын морьдын уралдааны хонгор морь одоо хөтөлсөн эмэгтэй хүүхэд унасан. За, энэ зээрд морь бол одоо Хонгор морь бол Баянхонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдарт байж Амцын Хөрөл баатарын одоо хонгор морь өнгөрсөн жил соёол Өвөрхангай аймгийн Баянхонгор аймгийн Ардын хувьсгалын Баян наадамд түрүүлсэн морь доо. За, дундуур одоо Баянхонгор аймгийн Хонгорын урд морин спорт туяачтай холбооны дэд тэргүүн Жавзан дулмын Хатан баатарын одоо хөөрхөн бор морь гэдэг одоо бас дундуур одоо гараа явчихж байгаа харагдаж байна. Ар дээр одоо энэ 25 дугаартай Баянхонгор аймгийн Чарлан сумын Түмбаярын Баасан доржийн хөрөн морь 25 дугаартай гарч ирсэн байна. 38 дугаартай хээр морь одоо энэ улаан каск малгайтай хүүхэдтэй хээр морь Баянхонгор аймгийн Өлзий бай Ширмэнгийн Буян баатарын хээр морь хээр морь зээрд морь гэсэн хоёр морь мордулсан. Хоёулаа л одоо сүзүүр дээр одоо гарч ирсэн байна. За, 42 дугаартай уралдааны зунцсан Баянхонгор аймгийн Богод сумын уяач Сэрээгэн Мөнхөлзийн зээр талзан морь одоо манай зураглаачийн дурэнд одоо харагдаад өнгөрлөө. За, ингээд газар газар нутаг нутгаас хүрэлцэн ирсэн 43 алтан туурд Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулж байгаа Баянхонгор аймгийн 2025 оны хаврын бүсийн уралдаанд одоо бас бүртгэгдэж одоо энэхүү уралдааны замд одоо гарсан байгаа гэдэг хэлэхэд таатай байна. За, одоо өнөөдрийн Баян наадмын одоо хурдан их насын мөрдөн уралдаан бол үнэхээрийн одоо бас сонирхолтой болно. За, ингээд одоо өнөөдрийн Баян наадмыг одоо бас шууд дамжуулж одоо нэвтрүүлэг хийхэд боломж олгосон одоо бас Баянхонгор аймгийн Галуу сумын морин спорт баяж холбооны хамт олондоо бас талархал дэвшүүлье. За, одоо урагшлаад үзүүрийн морьдуудыг одоо харуулах байх. Өнгөний морьдууд нэлээд очтойхон гарч ирээд хурдан их насын морьдын уралдааныг одоо хөтөлсөн 10-аад одоо морь одоо гараад ирсэн. 75 дугаартай алдар морь байна. Түүний урал дээр цэнхэр нэмнээтэй 12 дугаартай зээрд морь байна. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач Гомдоржин төр тогтон одоо хурдан зээрд байна. Баянхонгор аймгийн уяач Давааны одоо уяа солигон тааруулан одоо хоёр шурдлуулдаг. За, Гомдоржин зээрд морь одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За, ингээд хурдан их насны морьдын уралдааныг Баянхонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдартай Жамцын Хөрөлбаатарын одоо хонгор морь одоо хөтөлсөн байгаа. Баянхонгор аймгийн Баацгаас аймгийн алдартай Цэрэнбаатарын Саранбаатар уяа солигон тааруулан уяж хурлуулдаг. За, 3 дээр өнгөрсөн жил Баянхонгор аймгийн Баацгаас 100 жилийн өмнө баяр наадамд одоо түрүүлсэн Баянхонгор аймгийн Жаргалан сумын уяач мөнх талын Сөхболдын одоо урдан хээр морь одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За, ингээд одоо энэ морь одоо сурагчлан да. За, бас л одоо бас өнөөдрийн баян наадмын үзүүрийн мөрөд Баянхонгор аймгийн Баазгаас аймгийн алдартай Цэрэнбаатарын Саранбаатар уяж хурлуулж байгаа хоёр морь одоо хурдан их насын морь уралдаа хөтөлсөн байна. 6-гийн пуурин дээр одоо Ирээн каска малгайтай шар чээж нэмнээтэй уралдааж унтсан зээрд бол Баянхонгор аймгийн Өлзий аймгийн алдартай Ширмэнгийн Буян баатарын одоо хурдан зээрд морь өнгөрсөн жил одоо Баянхонгор аймгийн Жинс сумын 100 жилийн өмнө баяр наадамд одоо айргийн дөрөвд одоо уралдсан морь шүү дээ үзэгчтэй. За, 75 дугаартай халтар морь одоо наад талаар одоо зүтгээд гарч ирсэн байгаа. За, 246 дугаартай зээрд морь за цэнхэр каск малгайтай хүүхэд унасан 6 дараа одоо гарч ирсэн байна. Баянхонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдартай Дагвазрын одоо хурдан зээрд морь. За, ингээд арын морьдуудыг одоо манай зураглаач одоо харуулж байна. Гомдоржин төр тогтон одоо хурдан зээрд морь одоо гараа явцсан. За, арын морьдууд бол нэлээд ширүүхэн хөлтэй гарч ирсэн. За, 2 дугаартай хурдан халтар морь одоо зүтгээтэй урагшилж байна үзэгчтэй. 2 дугаартай уралдааны замд одоо мордсон. За, энэ одоо Баянхонгор аймгийн Бөмбөр сумын уяаш Баярагийн Ариун болдын одоо хурдан зээрд морь одоо болсон 20-ын буурин дээр одоо гараа явчлаа. За, 30-ын буурин дээр явж байгаа морьдуудыг одоо манай зураглаач одоо харуулж байна. За, газар газар нутгийн олон сайхан хурдан цувуудад өнөөдрийн баян наадамд одоо хүрэлцэн гэж одоо уралдаж байгаа. За, 3 дугаартай хурдан бор морь одоо сурагшилж байна. Баянхонгор аймгийн Галуу сумын том жигт бор морийн спорт баяж холбооны тэргүүн Эрдэнэ чиний Тайванжаргалын одоо хурдан бор морь одоо 3 дугаартай. За, наад талдаа нь 10 дугаартай бас саарл морь одоо гараад ирсэн одоо өршөлж байна. Энэ Баянхонгор аймгийн Жаргалан сумын яаж Нямдаваагийн Өсөхбаярын одоо хурдан саарл морь одоо гараад ирсэн болоод 23 дугаартай бас саарл морь энэ бөө морьдын ард дээр одоо зүтгээтэй өршөлж байна. За, энэ одоо бол Баянхонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт байж Няндан Мэрэнлэгийн Нямдаваагийн одоо хурдан саарл морь гэсэн. За, ингээд одоо бор саарл за бүгээн зүсэн морьдууд нэг 20-ын буурин дээр одоо бөөндөө одоо урагшилж байна. За, ер нь бол одоо урагшил да. Баянхонгор аймгийн Галуу сумын за морин спорт баяж холбооны тэргүүн Эрдэнэ чиний Тайванжаргалын бор морь одоо цаад талаар одоо бас нэвт туулаад одоо урагшилж байна. Том жигт бор гэдэг морь одоо бас урагшилж байгаа харагдаж байна. байна. За ингээд одоо үзүүрийн морьдод одоо бас нэлээд зүтгээтэй. 20 дугаар 28 дугаартай хээр морь одоо энэ дунд одоо урагшилж байна үзэгчид. Баянхонгор аймгийн Галуу сумын аймгийн албар дайч Нямсрангийн Батболдын хурдан хээр морь одоо хийн дээр одоо урагшилж байгаа харагдаж байна. За одоо ингээд одоо урагшилсаар байгаад үзүүрийн морьдуудыг одоо та бүхэнд харуулах байх аа. Өнгөний морьдууд нэлээд зүтгээтэй гараад одоо хурдан их насны морьдын уралдааныг бол нэг 20-од морь одоо хөдлөөд одоо гараа явцсан. За хурдан морьдын бол зул гүйц одоо зазраагүй. 29 дугаартай хар морь одоо энд одоо бас ганцаараа урагшилж байна үзэгчид. За энэ одоо Баянхонгор аймгийн Богод сумын үеэс Сэрэгийн Мөнхөлзийн одоо хурдан зээр талзан морь 14 дугаартай зээрд морь одоо энд одоо урагшилж байна. Баянхонгор аймгийн Жаргалан сумын үеэс Цэрэндэржин Батсайхны одоо хурдан зээрд морь үзэгчид. За зээрд морь одоо 158 дугаартай хул морь. За мөн одоо өнөөс одоо морьдын уралдааны арханаас одоо урагшлаад одоо үзүүрийн морьдуудын араас одоо зүтгэж байгаа харагдаж байна үзэгчид. За 2 дугаартай хурдан халтар морь одоо урагшилж байгаа. За энэ Баянхонгор аймгийн Бөмбөр сумын сумын алдар доош Баярагийн Ариунболдын одоо хурдан халтар морь одоо арвадын бөөрөн дээр одоо урагшилж байна. За түүний урд тал дээр 6 дугаартай алаг морь одоо урагшилж байгаа. За энэ удаа алаг морь бол одоо зэрэг Баянхонгор аймгийн Баянхонгор сумын оёж Бүнтрийн Алтан гацын одоо хурдан алаг морь үзэгчид. Баянхонгор аймгийн Галуу сумын аймгийн алдарт бай Чигжид цэрэнгийн Түмбаяр буюу одоо Шараа гэдэг хүн одоо уяач бол одоо уяа сойлгон тааруулан гож одоо уяж хурдлуулж байгаа. За ингээд одоо өнгөний морьдуудын ард талаар одоо 6 морь одоо тасарсан байгаа харагдаж байна. За ингээд 12 дугаартай одоо хурдан хээр морь өнөөдрийн баяр наадмын зээр морь одоо гараа явцсан Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач төр тогтхын зээдмэр одоо сөнгөний морьдуудад одоо гараа явцсан байгаа. За өнгөнөөд нэг 6 7 морь одоо гараа явцсан байгаа. 6 дээр 4 дугаартай Баянхонгор аймгийн Жаргалан сумын уяач Мөнх талын Сөхболдын одоо хурдан хээр морь байна. Баянхонгор аймгийн Баацгаа сумын аймгийн алдарт бай Саранбатын Саранбаатар одоо уяач болгон тааруулан одоо уяж хурдлуулдаг. Өнгөрсөн жил одоо Баянхонгор аймгийн Баацгаа сумын 100 жилийн баяр наадам төрүүлсэн хээр морь одоо өнөөдрийн баяр наадмын 106 дээр одоо гараад ирсэн байна. За ингээд өнгөний 5 морь одоо өнөөдрийн баяр наадмын одоо Баянхонгор аймгийн хаврын бүсийн хурдан морьдын уралдааныг хөлөө орсон байна. За 5 дээр одоо жоохон цаашаа халгаад байгаа юм бол одоо Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач Гомдоржийн төр тогтон одоо хурдан зээрдмэр. За өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьдын уралдааны 5 дээр одоо гараад ирсэн одоо урагшилж байна. За Баянхонгор аймгийн Баянхонгор сумын одоо бас Уриаштай холбооны нарийн бичгийн дээр гараад ажиллаж байсан ийм одоо хүндээ. За 4 дээр Баянхонгор аймгийн Баацгаа сумын аймгийн алдарт бай Цэрэнбатын Саранбаатар уяж хурдлуулж байгаа. Баянхонгор аймгийн Чинс Баянлаг сумын аймгийн алдарт уяач Жамцын Хүрэл Баатарын одоо хонгор морь. За өнгөрсөн жил одоо бас Баянхонгор аймгийн Ардын хувьсгалын баяр наадам төрүүлсэн морь одоо дөрөв дээр гарч ирсэн байна. За 3 дээр Баянхонгор аймгийн Өлзий сумын аймгийн алдарт уяач Ширмэнгийн Буян Баатарын одоо хурдан зээрд морь одоо гарч иржээ. За 2024 онд одоо Баянхонгор аймгийн Жинс сумын Ардын хувьсгал 100 жилийн баяр наадамд айргийн дөрөвд одоо хурдалсан морь. За 2 дээр бор морь одоо гарч ирсэн. За Баянхонгор аймгийн Хонгорын урд морин спорт баяр холбооны дэд тэргүүн. За Баянхонгор аймгийн Галуу сумын уугуул Жавдан жамынгийн одоо хэний Хатанбаатарын бор морь одоо гарч ирсэн. За Хатанбаатарын бор морь одоо энэ 2003 онд 23 онд одоо Баянхонгор аймгийнхаа Галуу сумын 190 100 жилийн баяр наадамд түрүүлсэн морь. Энэ одоо товон дээр одоо олон удаа харагдаж түрүүлсэн. За ингээд өнөөдрийн баяр наадам хурдан их насны морьдын уралдааныг Баянхонгор аймгийн Баянбулаг сумын аймгийн алдарт байш Дагвацрын одоо хурдан зээрдмэр хөтөлжээ үзэгчид. Баянхонгор аймгийнхаа одоо бас олон ч одоо баяр наадамд одоо түрүүлж яригдаж байсан юм одоо хурдан морь. За арын морьдуудаас одоо орж ирж байгаа шиг байна. За ингээд одоо хурдан их насны морьдын уралдааныг хөөрхөн бор морь одоо хөтөлсөн юм. За араас хонгор морь одоо орж ирсэн үзэгчид. За энэ одоо хонгор морь одоо Баянхонгор аймгийн Цаг сумын уяач Алтан хуйгийн Санжааживын одоо Ямбат халзан гэдэг хонгор халзан морь орж ирсэн байна үзэгчид. Ямбат халзан морь 2 дээр одоо орж ирсэн. 3 дээр Дагвацрын одоо хурдан зээлмөр одоо оршуулж байгаа. За ингээ хөөрхөн морь одоо хөтөлсөн Баянхонгор аймгийн Галуу сумын уугуул Хонгорын урд морин спорт баяжтай холбооны тэргүүн Жавзан дулмын Хатанбаатарын хөөрхөн бор одоо хөтөлсөн. 2 дээр Баянхонгор аймгийн Цаг сумын Алтан хуйгийн Санжааживын Ямбат халзан гэдэг морь 2 дээр үзэгчтэй. За 3 дээр Баянхонгор аймгийн Баянбулаг сумын аймгийн алдарт байж Дагвацрын одоо хурдан зээлмөр. За 4 дээр Баянхонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдарт уяач Жамцын Хүрэл Баатарын одоо хурдан хонгор морь гэсэн. За ингээд үзүүрийн дөрвөн морь одоо арын морьдуудаас Циркэн болсон Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулж байгаа 2025 оны хаврын бүсийн уралдааны хурдан их насны морьдын уралдааныг одоо хөтлөөд одоо урагшилж байна. За гэхдээ бол ард дээр одоо олон аварга морьдууд одоо урагшилж байгаа. За хөөрхөн борыг одоо гаргаж ирээд хүүхдэн дараатай гаргаад ирсэн байна. Хоёр чих гатгаатай Баянхонгор аймгийн Баацгаа сумын аймгийн алдарт уяач Цэрэнбатын Саранбаатар уяж хурдлуулж байгаа Баянхонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдарт Жамсын Хүрэл Баатарын одоо хонгор морь 2 3 дээр явж байгаа. За Баянхонгор аймгийн Цаг сумын уяач Алтан хуйгийн Санжааживын. сумын Ямбат хонгор халзан гэдэг мөр одоо хөөрхөн бүрийн зөв талаар нь буруу талаар нь дуулаад, за ингээд хурдан их насны мөрдөн уралдааныг хөдлөөд одоо урагшилж байгаа нь нэ. За ингээд Ямбат халзан Санжаажин Ямбат халзан хөтөлсөн Баянхонгор аймгийн Баянэлэг сумын хамгийн алдарт туяач Чамцын Өргөл баатарын хонгор морь, Баянхонгор аймгийн Хонгорын урд морин спорт баяжт холбооны тэргүүн за Чавцан тулмын Хатан баатарын хөөрхөн бүр гэсэн гурван мөр одоо ингээд гарлаа. За дөрөв дээр Баянхонгор аймгийн Баян болон сумын хамгийн алдарт байж тав газрын одоо хурдан зээрдмэр, тав дээр Баянхонгор аймгийн Өлзийт сумын хамгийн алдарт байж Ширмэнгийн Буян баатарын одоо хурдан зээрдмэр, за 6 дээр Баянхонгор аймгийн Цаг сумын Жаргалан сумын уяач Сүхболдын хурдан морь, за Мөнх далайгийн Сүхболдын одоо хурдан хээр морь гэсэн, за ингээд үзүүрийн 6 морь одоо бол ингээд арын морьдуудаас жоохон сийрхэн болсон байгаа харагдаж байна. За энэ морьдуудын хооронд бол одоо өнөөдрийн баяр наадмын одоо хурдан их насны морьдын уралдаан түрүү айргийн морьд одоо шийдэгдэхээр боллоо. Одоо арын морьдуудаас нэлээд одоо холдож байна. За Баянхонгор аймгийн Өлзийт сумын аймгийн алдар Ширмэнгийн Буян баатарын одоо хурдан цэгэн цавдэр морь бол за ингээд 6 дээр одоо гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил одоо Баянхонгор аймгийн Жинс сумын 100 жилийн өмнө наадамд айргийн дөрөвд одоо оролцсон. Өнөөдөр хээр морь зээрд морь гэж одоо 2 2 морд оролцсон. Хээр морийн түр 10-ын бүр дээр морин дээр одоо уралдаж байгаад жоохон хойшилж шиг боллоо. За хөөрхөн борч хойшоо сууж явах чинь. За энэ одоо он дээр одоо хойшоо сууж үзээгүй морь бол одоо хөөрхөн бор одоо Баянхонгор аймгийн Хонгорын морин спорт баяжт холбооны нарийн бичиг болон нарийн бичгээр одоо олон жил одоо өр бүтээлтэй ажилласан. За дараа нь одоо дэд тэргүүнээр одоо ажиллаж байна. За Хонгороор нутагтаа бусад бас морин спорт хөгжүүлэхэд өнтэй хувь нэмэр оруулж байгаа. Баянхонгор аймгийн Галуу сумын угуул Чавцан тулмын Хатан баатарын хөөрхөн бор морь дөрөв дээр одоо гарч ирсэн байна. За ингээд одоо хурдан ах насны морьдын уралдааныг Баянхонгор аймгийн Баазгай сумын аймгийн алдартай Цэрэнбаатарын Саран баатарын үеж хурдлуулж байгаа. Баянхонгор аймгийн Баянлэг сумын аймгийн алдартай яаж Чамцын Хүрэл баатарын одоо хонгор морь одоо хөтөлсөн бол Цэрэнбатын Саран баатарын үеж хурдлуулж байгаа. Баянхонгор аймгийн Жаргалан сумын үеач Мөнх талын Сүхболдын одоо хурдан хээр морь гэсэн. За ингээд энэ хоёр морь одоо өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьдын уралдааныг хөтөлсөн. За хонгор морь одоо бас өнөөдрийн баяр наадам гэсэн жил гавчиг 6 настай морь өнгөрсөн жил соёолондоо Баянхонгор аймгийнхаа баяр наадамд одоо түрүүлсэн. За хонгор морь одоо ингээд хөтлөөд одоо гараад ирсэн. За Ямбат халзан одоо хоёр руу орж ирсэн байх үзэгчтэй. Баянхонгор аймгийн Заг сумын яач Алтан уйгийн Санжаажмын одоо Ямбат халзан гэдэг одоо хонгор халзан морь. За өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьдын уралдааны хоёр дээр одоо гарч ирсэн байна. За хонгор морь одоо хөтөлсөн Ямцын Өрөл баатарын хонгор морь одоо хөтөлсөн ивэрэ. За барай бол одоо нэлээд зүтгэж одоо ордог. Хонгор морь одоо үзүүр дээр түрүүлэх үү арын морьдууд одоо орж ирээд бас сайхан уралдаан гаргах нь уу гэдгийг одоо тун удахгүй бүгд харна. За цаад талын дөрөв нь одоо өнжицэн байна да энэ хонгор морины. За аргагүй энэ эмэгтэй хүүхэд аргагүй л одоо энэ хөдөө нутагт хурдан морийг унаж хуралдаж за одоо бас ингээ хэрсүүчиж өссөн хүүхдүүдийн одоо авхаал самбаа ийм л одоо бас омогшмоор байдаг да. Дөрөө нь хэдийгээр одоо унжаад дөрөөгүй одоо явж байгаа ч гэсэн одоо саяны эмэгтэй хүүхэд бол одоо сайхан унасан одоо урагшилж байна үзэгчтэй. За ингээд Чамцын Хүрэл баатарын одоо хурдан хонгор морийг бол одоо бас арын морьдууд одоо гүйцэх үгүй юу гэдгийг одоо бүгдээрээ харна. За ингээд одоо Ануужин гэдэг эмэгтэй хүүхэд одоо унасан байгаа юм биш үзэгчтэй. За ингээд одоо Ануужин гэдэг эмэгтэй хүүхэд бол одоо унасан байгаа одоо урагшилж байна. Бас л одоо чадамгаа чадвартай унадаг хүүхэд байна шүү. Баянхонгор аймгийн Баянлэг аймгийн алдартай Чамцын Хүрэл баатарын одоо хонгор морийг за Ануужин гэдэг эмэгтэй хүүхэд унасан байгаа. Хүүхдийн дөрөө нь одоо унжсан байгаа та бүхэн харж байгаа байх. Ай яа яа. Аргагүй одоо бас ингээд хэдийгээр одоо дөрөө нь одоо унжсан тэмцвэр олох байдалгүй байгаа ч гэсэн одоо ингээд хэрсүүг чадамгай чадвартай унаж байгаа ийм сайхан одоо авхаалцсан ба хоёр зэргийг одоо гаргаж одоо унаж байна. За ингээд одоо хонгор морь одоо орж ирж байгаа байна. Энэхүү Баянхонгор аймгийн галуу цом зохион байгуулагдсан 2025 оны хаврын бүсийн уралдааны хурдан их нас морьд орж ирэхэд Баянхонгор аймгийн Баянлэг аймгийн алдартай Чамцын Хүрэл баатарын хонгор морь түрүүлж за Сүхболдын одоо хээр морь аман үзэнд одоо ордож 3 дээр Санжаажмын одоо Ямбат халзан хонгор морь айргийн 3-т одоо ордож 4 дээр Баянхонгор аймгийн Өлзийт сумын аймгийн алдарт баяач Ширмэнгийн Буян баатарын зээрд морь айргийн 4-т одоо ордлаа. За ингээд үзүүрийн дөрвөн морь бол нэлээд холхон одоо тасарч одоо орж ирсэн байгаа. За 5 дээр хөөрхөн бор явж байгаа юм байна үзэгчтэй. Баянхонгор аймгийн Галуу сумын угуул Жавзан дулмын Хатан баатарын хөөрхөн бормор 5 дээр хоод талаас нь хонгор морь одоо ороод ирсэн. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын үеач Пүрэвсүрэнгийн хонгор морь буруу талаар нь тууллаа үзэгчтэй. Хөөрхөн бор тавлах уу. За ингээд Пүрэвсүрэнгийн хонгор морь дөрвөл тавлж хөөрхөн бор 6 алж байгаа юм байна. За 7 дээр 261-тэй зээрдмөр одоо орж ирж байна. За ар дээр нь тав газрын алдартын зээрдмөр 8-ын буйран дээр одоо орж ирж байгаа шиг байна. За Гомдоржийн төр тогтхон одоо хурдан зээрдмөр одоо бас 10 10-ын буйран дээр одоо орчлоо. 27 дугаар Баянхонгор аймгийн 60 цомоо яаж хишигдэржийн урд насангийн бор нэг 10-ын буйран дээр одоо орчлоо. За өнгөн дээр одоо суралцсан 10 дугаартаа 3 дугаартаа уралдаанд унтсан Эрдэнэчний тайван жаргалын бор морь одоо орж ирлээ. Баянхонгор аймгийн Жаргалан цомоо яаж Нямдавагийн Өсөхбаярын одоо хурдан ягаан морь одоо орж ирлээ. Тэгээ та бүхэнд хурдан их насны морь уралдаанд хүргэлээ. Хонгор мөр өнөөдөр хангай мөстэй түрүүллээ, баяр хүргэе. Баярлалаа. За өнөөдөр 2025 оны анхны хорын уралдаан сайхан боллоо. Тий. Аймгийн хангай мөсийнхээ уралдаанд хонгор мөр сайхан түрүүллээ. Хаанах мөр ер нь? А энэ эхийнхээ гэдсэнд ирсэн унаг байгаамаа. Тэгээ 20 оны. Ер нь угшил бол Онон гуайн боловчлын хонгор хүү авч ирсэн. Тэрний гэдсэндээ ирсэн унаг байгаамаа. Тий. За наадам хийж байгаа. За нийт уяачдаа баянхорчуудаа энэ жил одоо 25 онд унасан хүлэг нь одоо хурдан байх болтугай. Тий, улс улсын олон наадамд айраг төр болон аваарай гэж уяачдаа хүсье. Бүсийн хорлоо найрагдлаа, баяр хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ сайхан наадаж байна. За хайр мөрний тухай ярь. За хайр мөр нөдлөн Баацааны 100 жил төрүүлсэн их мөр. Зүүн талын одоо Бандгаа гавьгийн гаралтай их мөр та. Энэ жил одоо анхных нь наадам аймгийн баяр наадамд аймгийн бүстэй аман хүзүүдлээ баяртай байна. Нийт Баянхонгор аймгийн Жаргалан сумынхаа нийт нутгийн зан олондоо сайхан наадцаагаарай сайхан цуцаагаарай хэлье. Хайрагдлаа, баяр хүргэе. Оо баярлалаа. Хоол нутгаас Баян хотоос Сэргэлэнгээс ирээд нутагтаа ирж зориод аймгийнхаа бүсэд хайрыг авлаа. Хаврын анхны уралдаан. Тийм Сэлбэ плазын захирал төр зүтгэж гэж хүний унаг мөр байгаа. Оо за за. Тий. За яаж гişээс авлаа? Энэ сумын 100 жил нэг дөрвөс мөр. Хаанах юм? Нялгын 100 жил. Нялга баярын жаргалан 100 жил. Аа за. Соёл үрээ төрүүлсэн. Аа. Энэ жил хэдтэй? Энэ жил Говь шанхад нэг 10 харгаж ирсэн тэгэл. Аа. Анхны уяа гарч ирчин та. Баянхонгор аймгийн цаг сум яг уу. За хөрмөр сайхан уралдаж бүсийнхээ урлаа найрагдлаа, баяр хүргэе. Оо баярлалаа. За хөрмөрний тухай ярь. За хөрмөр хинти баяр мөр. Ноднин гавчиг мөр жистийн 100 жилд дөрвөөр төгссөн. Тэгээд Баянлагийн энэ сургуулийн захиралд тэдэнд орж найз надад бэлгэн төгссөн. Энэ телевизээр ашиглаад найздаа баярлаж явдаг айлаа. Урдаа төгссөн байна гэж. Баярлалах шүү найздаа. За энэхүү Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулагдсан 2025 оны Хангай мөсийн хурдан морьдон уралдааны хурдан их насны морьдон уралдаанд түрүүж яригдсан түмэн эхүүдийг цоллож байна. За ингээд одоо цоллогоо явагдсны дараагаар түрүүлж яригдсан морьдыг одоо байшиглалыг гардуулах арга хэмжээ явагдсан байгаа. За их насны морьдон уралдаанд газар газар нутаг нутгийн олон сайхан цуутууд за нийтдээ 43 удаа алтан тууртуудаа уралдсанаас за Баянхонгор аймгийн Баянлэг сумын аймгийн алдарт байж Жамцын Хөрөл Баатарын одоо хонгор морь түрүүлэн түмэн олныг баясгасан. За ингээд түрүүлж амуу зүүдэж айргийн 3 4 5-д одоо хурдласан морьдын пай шагналыг эзэн хүмүүст нь сум орон нутгийн удирдлагууд баяр наадмыг зохион байгуулагчдын зүгээс гардуулан өгч баяр хүргэлээ. Өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Наадам сэтгэл байгаа. За сайн байцгаана уу. За манай улсын тэргүүний галуу суманд одоо Баянхонгор аймгийн хамгийн анхны наадам болж байна. Ер нь бол хаврын бүс. За хаврын бүсэд бол нутаг нутгийн газар газрын алтан тууртууд ирж уралдаж байна. Тэгээд өнөөдрийн наадмыг бид нар ер нь өндөр зохион байгуулалтын доор хийчихье. Ер нь бас хүүхэд мөр 9 минь сайхан наадлаа. Тэгээд нар хур тэгшэрсэн байгалийн хур хургаа хайрлсан бас нэг зуны бас нэг сайхан өдрийг мэдэгдүүлэхүйц баяр наадам болж байна. Тэгээд ямар ч байсан бүх нас уралдаа дууслаа. Тэгээ амжилттай сайхан хүүхэд мөр твсэн мэнд наадсанд бид нар бол туйл их баяртай байна. За дэмжин хамтран ажилласан одоо хүмүүс таа шүү дээ. Тийм манай яг том чигт морин спорт уяачдын холбоо бид бүхэн бол нэлээд эртнээс ярилцаад нэлээд төлөвлөгөөтэй орсон. Тэгээд одоо яг нэлээ бас сонгомол дээд нас уралдана гэж байсан боловч бас ирсэнгүй. За бусд 3 насан дээд 3 нас нь бол нэлээд бас хэрц гайгүй өндөртэй нэлээд олон сайхан алтан тордод ирж оролдлоо. Тэгээд одоо зохион байгуулсан том чигт морин спорт уяачдын холбоо засаг даргын таам газар иргэдийн төлөө ердийн хурлын хамт олондоо баярлалаа. Тэгээд бид бүхэн цаашдаа ер нь бас наадам болгоныг бас нэг ач холбогдол өгөж өргөн дэлгэр тэмдэглэх ийм ажлуудыг цаашдаа төлөвлөөд хамтраад ажиллана гэж бодож байгаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Баянхонгор аймгийн Галуу сум зохион болгож байгаа 2025 оны Баянхонгор аймгийн Галуу сумын Баянхонгор аймгийн Хангай бүсийн хурдан морьдын уралдааны хурдан соёол насан морьд одоо гарын 6 дээрээс ирэхэд бэлэн болсон байгаа харагдаж байна. За өнөөдрийн одоо бас соёол насан морьдын уралдаанд бас аймаг сум орон нутгийн чанартай болоод улс улсын наадмууд бас хайраг түрүүлсэн ийм одоо бас хурц хурдан одоо бас хүрээнүүд одоо бүртгэгдсэн байлаа. Төхөөрөмжүүлээ хорчилоо. За ийнхүү эрхэм үзэгчид ээ Баянхонгор аймгийн Галуу сумын том жигт бор морин спорт баяжтай холбоогоор зохион байгуулж байгаа 2025 оны Хаврын бүсийн уралдааны хурдан соёол насан морьд одоо гарын 6 дахаас эргэж байгаа торго мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За өнөөдрийн баяр наадамч галтайхан ганхан сайхан уралдаан гарна даа. За өнгөрсөн жилүүдэд Сум аймгийн олон наадамд сайр төрүүлсэн ийм одоо өрөөнүүд өнөөдрийн баяр наадамдаа бүртгэгдсэн. За өнгөн дээрээ 15 дугаартай хурдан саарл үрээ Баянхонгор аймгийн Баянхонгор сумын Баатарын Баттөрийн одоо хурдан одоо саарл үрээ гардаад гарч ирсэн байгаа харагдаж байна үзэгчид ээ. За наад талаар одоо мөн одоо бас бор үрээ одоо гарч ирсэн. За Баянхонгор аймгийн Баянхонгор сумын Гомбодоржийн төр тогтохын одоо хурдан бор үрээ одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. 2 дугаартай халзан үрээ 3 4-ийн бөөрөн дээр одоо гарч ирсэн маань үзэгчид ээ. Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Батгуугийн хатан очрын одоо хурдан үрээ. За бас одоо үзүүрийн үрээнүүд дээр одоо гараад ирсэн. За ингээд одоо 17 дугаартай хээр үрээ 3 дээр одоо гарч ирсэн. За энэ үрээ бол Баянхонгор аймгийн цаг сумын Баасан жаргалын Болдбаатарын одоо хурдан Болдбаярын одоо хурдан үрээ. Баянхонгор аймгийнхаа одоо хэд хэдэн наадамд одоо айраг төрүүлсэн. За ингээд Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулж байгаа 2025 оны Баяр наадмын хурдан соёол насны морьдын уралдааныг Хангай бүсийн хурдан морьдын уралдааныг Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач Гомдоржийн төр тогтон одоо хурдан бор үрээ хөтөлсөн. За хоёр дээр задгай дэлдээ хээр үрээ одоо гараад ирсэн байгаа. За энэ хээр үрээ бол одоо Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Энэ үрээ 3 дугаартай уралдааны замд мордсон Батгуугийн хатан очрын одоо хурдан хээр үрээ цоглог хээр гэдэг үрээ гараад ирсэн байгаа. За ингээд энэ хоёр үрээ бол одоо Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулж байгаа 2025 оны за аймгийнхаа бүсийн уралдааныг одоо хөтлөөд одоо урагшиллаа. За Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач төр тогтын одоо хурдан үрээ бол Завхан аймгийн Сонгин сумын уяач Амар сайхны унган адуу. За арын үрээнүүд одоо орж ирж байна үзэгчид ээ. Энэ улаан цээж нэмнэтэй хээр үрээ Баянхонгор аймгийн цаг сумын уяач Баасан дөржийн Баасан жаргалын Болдбаярын одоо хурдан үрээ шүү үзэгчид ээ. За араас одоо шарга үрээ одоо орж ирсэн. За энэ шарга үрээ одоо Баянхонгор аймгийн цаг сумын уяач Санжаа сүрэнгийн одоо шарга үрээ. За гурав луу одоо орж ирж байгаа харагдаж байна. За хурдан одоо шарга морин хонгор халзан морин одоо өнөөдрийн хаврын бүсийн уралдаанд бас харагдсан. Баянхонгор аймгийн цаг сумын уяач Алтан уягийн Санжаа сүрэнгийн шарга мор шарга үрээ 3 дээр одоо орж ирсэн бол 3 дээр одоо Баянхонгор аймгийн цаг сумын уяас Баасан жаргалын Болдбаярын одоо сартай хээр үрээ. За энэ битүү үрээ юм байна шүү үзэгчид ээ. Өнөөдөр одоо анхлан одоо уралдаж байгаа ийм үрээ байна. За ингээд одоо өнгөний нэг дөрвөн үрээ бол одоо хурдан соёол насын морьдын уралдааныг хөтөллөө. За тун удахгүй арын үрээнүүдийг одоо та бүхэнд харуулах байх. За 18 дугаартай уралдааны замд одоо мордсон Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач за хэний одоо өрөө Даваанамын Баттөржийн уяж уралдуулж байгаа. За төр тогтон одоо хурдан үрээ бол ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан хүрээний одоо хурдан хөтлөөд одоо гараа явцсан. За арын үрээнүүдийг одоо харуулахаар одоо манай зураглаа сууж байна. За өнгөрөө нэг 6 7 өрөө гэсэн бол арын үрээнүүд нэлээн ширүүхэлтэй. 7 дугаартай уралдааны дундсан Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Инкверийн одоо хурдан өрөө инкубаторын дорж одоо инкубаторын одоо хурдан зээр дээр одоо орж ирж байна. Цаа талаар нь 31 дугаартай уралдааны замд орсон хүрүү үрээ 7 8-ын бөөрөн дээр одоо орж ирлээ. Баянхонгор аймгийн Өлзий аймгийн алдарт Ширвэнгийн Буянбаатарын одоо хурдан үрээ одоо орж ирлээ. За 50 дугаартай уралдааны замд орсон Баянхонгор аймгийн Эрдэнэ зогсмын Баянхонгор сумын уяачтай холбооны тэргүүн Батболдын Алтан уягийн Батболдын хээр үрээ одоо орж ирж байгаа шиг байна. За арын үрээнүүдийг манай зураглаач бүр одоо хойшоо суугаад одоо харуулж байна. 29 дугаартай хурдан зээр дүр одоо орж ирж байгаа үзэгчид ээ. За энэ одоо 29 дугаартай бол одоо Баянхонгор аймгийн Булган аймгийн Бүрэн хангай сумын Санжматын ганд утгын үеж уралдуулж байгаа Баянхонгор аймгийн Эрдэнэ Шаргалжууд сумын уяач Ихвэрийн Бямдямын одоо хурдан үрээ орж ирж байна. Өнгөрсөн жил одоо Баянхонгор сумын ардын хувьсгалын баяр наадамд одоо түр үлсвэр араас одоо нэлээ ширүүхэн хөлдөө орж ирээд одоо урагшилж байгаа харагдаж байна. За Саарал 48 дугаартаа Саарал үрээ одоо орж ирсэн. За энэ одоо Баянхонгор аймгийн Эрдэнэ зогсон байж даваагийн мөнгөтэй одоо хурдан үрээ байна. Түүний ард тал дээр алаг үрээ одоо орж ирсэн. За ингээд одоо энэ үрээнүүд бол нэг 10 20-ын бөөрөн дээр явж байгаа үрээнүүдийг харуулж байна. За 20 гаруй үрээ одоо бөөрөн дээр одоо явж байгаа харуулсан. 24 дугаартай хээр үрээ араас одоо зүтгэж байгаа харагдаж байна. За энэ үрээ бол одоо Баянхонгор аймгийн Галуу байж Өлзий бүрэнгийн Бат-Аргамжаагийн одоо хурдан үрээ. За 41 дугаартай алаг үрээ. За энэ одоо алаг үрээ бол одоо хар алаг үрээ бол одоо Баянхонгор аймгийн Галуу сумын уяаш Дорж хорлын инкубаторын одоо хурдан алаг үрээ байна. За Дорж хорлын инкубатор бол хоёр үрээ мордуулсан юм байна үзэгчид ээ. 6 дугаартай бор үрээ одоо өнөөдрийн дугаар уралдаа өршөлж байна үзэгчид ээ. За буурлаар бол одоо Баянхонгор аймгийн. Галуу сумын үеэс Түмэнбаатарын Наранбаатарын одоо уяж орлуулж байгаа. Наранбаатарын одоо хурдан бор үрээ байна. За энэ үрээнүүд одоо 20-ын буйран дээр одоо оршиж байгаа. За одоо бид хэн жоох эвгүй замаар тойроод өнгөний үрээнүүдээр одоо очиж одоо өнгөний өнөөдрийн Баян наадмын Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулж байгаа 2025 оны Хангай мөсөн хурдан морьдын уралдааны за хурдан соёол насан морьдын уралдааныг хөтөлж уралдаж байгаа үрээнүүдийг харуулнаа. За ингээд арын үрээнүүдийг одоо харуулж байна. За энэ одоо 4 дугаартай зээр дүр аймаг Баянхонгор аймгийн Баазгай сумын аймгийн алдартай Цэрэндбаатарын Саранбаатар уяж уралдуулж байгаа Баянхонгор аймгийн Чарлан сумын уяж Мөнхталайгийн Сөхөлдийн одоо хурдан зээр дүрээ энэ улаан цээж нэмнээтэй үрээ. За түүний урал дээр явж байгаа хээр өрөл Баянхонгор аймгийн Баянхонгор сумын морин спорт уяжтай холбооны зүгээр Эрдэнэ морин спорт уяжтай холбооны тэргүүн Батулдын одоо урд үрээ Алтуйгийн Батулдын хурдан хээр үрээ нэг 8 9 буйран дээр одоо урагшилж байгаа болоо. За одоо урагшлаад өнгөний хүрээнд харуулнаа. 7 дугаартай уралдааны зам Баянхонгор аймгийн Галуу сумын яаш Дорж хорлын инкубаторын одоо хурдан зээр дүрээ аймаг сум орон нутгийн чанартай олон наадмууд заасан хөөрхөн зээр гэдэг үрээ одоо урагшилж байна. Түүний ард тал дээр 21 дугаартай уралдааны 31 дугаартай уралдааны замд орсон хөр өрөө одоо урагшилж байгаа. За зөв буруу талын шиг хөлнө шийрц байгаа зээр дүрээ бол хөрөө өрөө одоо Баянхонгор аймгийн Өлзий аймгийн алдарт Ширмэнгийн Буянбаатарын одоо хурдан зээр дүрээ. За өнгөрсөн жил одоо болоод шүдлэн хязаал үрээ одоо мунчиг одоо хурдан байсан үрээ шүү дээ. За ингээд одоо энэ өрөө бол одоо өнгөнөлж уралдаж байгаа 4 5 өрөөнүүд ард байна. За Ширэнбаатарын Буянбаатар алдартын хөр өрөө Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Дорж хорлын инкубаторын одоо сумын алдартын зээр дүрээ хөөрхөн зээр гэдэг үрээ чинь бас л одоо бас олон баяр наадамд одоо айрагдад түрүүлж ирсэн ийм өрөөтэй. Төв аймгийн Сэргэлэн сумын уяач инкверийн унган гадуу гэдэг баха саяны хөөрхөн зээр дүрээ Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Дорж хорлын инкубаторын одоо хурдан зээр дүрээ. За өнгөний нэг 4 5 өрөө бол одоо 3 өрөө тасарсан байна үзэгчид ээ. Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулагдаж байгаа. Баянхонгор аймгийн Галуу сумын том чигт борон морин спорт баяжтай холбоо зохион байгуулж байгаа. За өнөөдрийн баяр наадмын хурдан соёол насан морьдын уралдааны 2 дээр 3 дээр Баянхонгор аймгийн Заг сумын алдарт туяач Алтан уягийн Санжааживын одоо хурдан бор шарга үрээ. За Санжаа сүрэнгийн шарга үрээ 3 дээр шүү. За Ямбат халзан гэж хонгор халзан бар өнөөдрийн баяр наадамд одоо бас айрагдсан болвол за шарга үрээ нь өнөөдрийн баяр наадмын одоо Хангай мөсөн хурдан морьдын уралдааны 3 дээр гараад ирсэн энэхүү нэлээн ширэг үүлдээ өвгт нь гаргаж ирээд дарцсан байгаа харагдаж байна. За ингээд хурдан соёлон насан морьдын уралдааныг Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач Гомдоржин дүр тогтсон бор үрээ хөтөлсөн. За энэ үрээ ч юм бол Завхан аймгийн Сонгин сумын уяач Амар санаагийн одоо унган адуу гэдэг. За өнгөрсөн жил аймгийнхаа баяр наадамд одоо айргийн гарахнаар буюу 6 билүү 7-оор одоо уралдаж санагдаж байна. За ингээд 3 3 дугаартай хээр өрөө бол одоо Баянхонгор аймгийн Галуу сумын уяаш Батхүйгийн хадаг өчрөн одоо цоглог хээр гэдэг үрээ. За өнөөдрийн баяр наадмын хурдан өрөөнүүдийн 2 дээр одоо гараад ирсэн. За бүр арагшаа суугаад одоо арын өрөөнүүдийг одоо харуулж эхэлж байна. За 4 дугаартай уралдааны зунд морцсон Баянхонгор аймгийн Баазгай сум аймгийн алдарт байж Цэрэнбаатарын Саранбаатарын уяж хурдлуулж байгаа. Баянхонгор аймгийн Жаргалан сумын уяач Мөнхталайгийн Сүхболдын зээр дээр одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. За араас одоо ороод ирсэн байна. За манай зурлаач нэвт хойшоо суугаад арын өрөөнүүдийг харуулж байна. Баянхонгор аймгийн Өлзий сумын аймгийн алдарт байж Ширмэнгийн Буянбаатар алдартын хөрөө өрөө. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын за морин спорт баяж тэргүүн Алтан уягийн Батулдын одоо хурдан хээр өрөө гэсэн. За энэ өрөөнүүд бол одоо сүзүүрийн 6 өрөөний ар дээр түтгээтэй оршиж байгаа. За одоо ингээд өнгөний өрөөнүүдийг одоо дахиад одоо харуулах байх. За энэ өрөөнүүдээс хойшоо авах боломжгүйгээр одоо ингэж соёл насан морьдон уралдааны өнгөний өрөөнүүд хол тасарч одоо оршилж байна. За үзүүрийн өнгөний 3 өрөөний ар дээр энэ 5 дээр засмад дэлтэй зээр дөрөөр одоо оршилж байна. Өнгөрсөн жил хязааландаа Үр хангай Баянхонгор аймгийн ардын хувьсгалын баяр наадам түрүүлсэн. За энэ одоо Баянхонгор Завхан аймаг Төв аймгийн Заамар сумын Монгол улсын алдарт байж Жигжидсүрэнгийн Төмөн өлзийгийн одоо унган адуу. За Баянхонгор аймгийн Эрдэнэ зогсмын уяач Эхвэрийн Бям нямын одоо хурдан зээр дүрээ дээ. Саяны 5 дээр одоо оршуулж байгаа үрээ. За задгаа дэлтэй зээр дүрээ зинкэр зээж нэмнээтэй. За шилгээгээд хурдан байгаа юм байна да зээр дүрээ. Өнгөний 3 өрөө дээр одоо очиж одоо уралдахаар одоо баяг газар бол одоо оршуулж байна. Баянхонгор аймгийн Галуу сумын сумын алдарт байж Дорж хурлын Инкубаторын одоо хурдан зээр дүрээ. За энэ Төв аймгийн Сэргэлэн сумын Инквери одоо унган одоо одогд. За энэ хоёр үрээ бол хоёул одоо овтой үрээ. Аймаг бүсийн олон наадамд одоо айрагдад түрүүлсэн. Өнгөрсөн 100 жилүүдэд бол олон наадамд одоо айрагдад түрүүлсэн ийм өрөөнүүд өнгөний 3 өрөөнд дээр одоо очиод одоо уралдахал одоо өрөөндөө ойртож байгаа байна. Өнгөний 3 өрөөний дээр очиход уралдахад бол одоо байх газаргүйгээр одоо урагшилж байгаа юм байна. За ингээд Баянхонгор аймгийн Цаг сумын уяач Алтан үеийн Санжаа сүрэнгийн одоо хурдан шар гурай 3 дээр. За бор үрээ 2 руу орсон юм байна. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын Гомдоржин төр дотгийн одоо хурдан бор үрээ 2 дээр. За хурдан одоо соёл насан морьдон уралдааныг Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Батхүүгийн хадаа очрын одоо хурдан хээр үрээ хөтөлсөн одоо урагшилж байгаа гэдгийг одоо та бүхэндээ хэлье. За ингээд одоо энэ үрээнүүдийн хооронд бол одоо сонирхолтой уралдаан гарна даа. За арын үрээнүүд одоо ирж одоо уралдахаар л байна да үзэгчид ээ. За арын үрээнүүд бол одоо нэлээд зүтгүүхэн одоо урагшилж байгаа. За хээр үрээ хоёр хөрөн үрээ одоо ирж одоо уралдвал одоо өнөөдрийн баяр наадам бол үнэхээр сонирхолтой болохоор байна. За ингээд одоо зээр дүрээ одоо очих нэ үзэгчид ээ. За ард дээр нь за их хүрийн бэм нэмийн одоо хурдан зээр дүрээ 5 дээр шүү. За энэ зээр дүрээ ч бас одоо өнгөлөөд одоо очиод уралдахыг бол байх газаргүй. За хээр үрээ цоглог хээр үрээ хөтөлсөн байгаа. За өнөөдөр энэ Баянхонгор аймгийн Галуу сумын морин спорт туяаштай холбооны түгээ Эрдэнэ өчрийн 51 нэр дээр одоо. Мордсон байх шүү үзэгчид ээ. За энэ цоглог хээр гэдэг үрээ. За Тайванжаргалын нэр дээр одоо мордсон байна. За ингээд Тайванжаргалын хээр үрээ хөтөлсөн үрээ. Баянхонгор аймгийн Галзуу сумын том чигт мөрийн спорт баяж холбооны тэргүүн. За Эрдэнэчин Тайванжаргалын одоо хурдан хээр үрээ хөтөлсөн. За хоёр луу зээр дүрээ одоо ороод ирсэн. За зээр дүрээ бол одоо Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Дорж хурлын инкубаторын одоо хурдан зээр дүрээ 2 дээр. За 3 дээр Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач төр төгтгийн одоо хурдан бор үрээ. За ингээд дөрөв дээр хэний Санжаасрэнгийн шарга үрээ байгаа юу? За шарга үрээ дөрөв дээр байгаа. За ингээд энэ үрээнүүдийн хооронд бол одоо Баянхонгор аймгийн 2025 оны бүсийн уралдааны хаврын бүсийн уралдааны соёл насан мөрдөн уралдааны түрүү айргууд одоо тодорхойлоод одоо байх газаргүй л одоо явж байна. Арын үрээнүүдээс этгээд одоо хол салсаа. Арын үрээнүүдийг харуулхад бол их боломжгүй болж байгаа шиг байна. За зээр дөрөв хоёр дээрээ вэрэ. Зээр дөрөв түрүүлэхгүй хээр үрээ түрүүлэхүйг одоо бүгд дараа нь. За хээр үрээ чинь жоохон цаашаа хадараад байгаа юм болов. Зээр дөрөөг дагаад дахиад одоо хадуураад байна. За түрүү энэ Дорж хурлын инкубаторын зээр дөрөө нэг хадуураад одоо орж ирсэн. Дахиад цаашаа одоо хардуурч боллоо. За бор үрээ шарах халзан үрээ яг замаараа явж байгаа. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын ояж Гомдоржин төр тогтхон одоо хурдан бор үрээ наатлаар нь. За Шанжаа сүрэнгийн шарах халзан үрээ наашин хоёр дээр одоо явж байгаа. За хээр үрээ нийсэн. За Бям нямын одоо хурдан зээр дээр орж ирлээ. За Баян Төв аймгийн Заамар сумын Монгол улсын алдарт бай Жигжидсүрэнгийн төмөн үлзийгийн унаган ат Баянхонгор аймгийн 2024 оны хязгаар насан эрдэнэ уралдаанд түрүүлсэн Баянхонгор аймгийн шаргалжуу сумын уяач их баярын Бям нямын одоо хурдан зээр дөрөө хоёр луу одоо орж ирлээ үзэгчид ээ. За одоо Бям нямын зээр дөрөө хоёр луу одоо орсоо. За цоглог хээр хөтөлсөн ивэрэ Баянхонгор аймгийн Галуу сумын мөрийн спорт баяж холбооны тэргүүн Эрдэнэ очрын Тайванжаргалын одоо цоглог хээр хөтөлсөн. За зээр дөрөөг цаатлаар зүтгүүлсэн Баянхонгор аймгийн Галуу сумын уяач. За инкубаторын одоо хурдан зээр дээр аргагүй хурдан юм а хоёр шадуураад одоо бас ингээд дахиад наашаа одоо зүтгэж харагдаж байна. За хоёр дээр Баянхонгор аймгийн Шаргалжуу сумын уяач их барийн бям нямын зээр дээр. За Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач төр тогтхын одоо хурдан бор үрээ. За Шанжаа сүрэнгийн шар гурай гэсэн тав дээр. За өнгөний энэ үрээнүүдийг харуулах гэтэл одоо үзүүрийн гурав хэдэн үрээ чинь нэлээд зүтгэх шиг боллоо. За одоо энэ үзүүрлэгөө зүтгэхгүй бол одоо өнгөний үрдээнүүд бол нэлээд холдож байгаа шиг байна. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач төр тогтхын одоо бор үрээ дөрөв дээр үзэгчтэй. Санжаа сүрэнгийн шар гурай. За ингээд одоо барай ойрцсон үзүүрийн үрээнүүдийн уралдаан сонирхолтой болж байна. Цаад талаар инкубаторын зээр дүрийг одоо явуулсан Баянхонгор аймгийн Галуу сумын Дорж хурлын инкубаторын одоо хурдан зээр дүрийг явуулсан. Наад талаар одоо бас Баянхонгор аймгийн Галуу сумын уяач Тайванжаргалын одоо хурдан хээр үрээ гэсэн. За гурав дээр их баярын бям нямын одоо хурдан зээр дүрээ одоо оршуулж байгаа. Өнгөний хоёр үрээ чи уралдаан гүйцэх нь үү энэ чи бас нэлээд одоо үзүүрлэгөө зүтгэж байна. Өнгөний хоёр үрээний уралдаан бол зүтгээтэй. Хээр үрээ буруу талдаа зээр дүрээ зөв талдаа юм байна. За ингээд цоглог хээр одоо 6 дээр түрүүлж гიშгэж байгаа юм байна. За ингээд Баянхонгор аймгийн Галуу сумын мөрийн спорт баяж холбооны тэргүүн Тайванжаргалын хээр үрээ түрүүлж Баянхонгор аймгийн Галуу сумын баяж сумын алдар Дорж хурлын инкубаторын одоо хурдан зээр дээр амуу зүнд зөөрхөн зээр дээр амуу зүнд дурдлаа. Баянхонгор аймгийн шаргалжуу сумын уяач их барийн бям нямын одоо хурдан зээр дээрээ. За өнгөрсөн жил аймгийнхаа баяр наадам түрүүлж ирсэн үрээ бүсийнхээ оролдоод нарийн 3 одоо хурдаллаа. За ингээд эхний 3 өрөө одоо орсон. За дөрөв дээр Баянхонгор аймгийн Баянхонгор сумын уяач за төр тогтохын хурдан өрөө одоо орж ирж байгаа үзэгчид ээ. 18 дугаартай уралдааны замд мордсон. За 5 дээр Санжаа сүрэнгийн Баянхонгор аймгийн заг сумын алдарт уяач Алтуугийн Санжаа сүрэнгийн шар галзуу үрээ 5 дээр одоо орж ирлээ. За ингээд одоо хурдан соёол насан мордон уралдаан үнэхээр үзүүштэй үзүүр дээрээ түрүүгээ шийдсэн ийм сайхан одоо уралдаан боллоо. За ингээд арын үрээнүүдийг одоо манай зураглаж одоо харуулж байна. За эхний 5 үрээ одоо ингэж л одоо холдож одоо орж ирсэн. За араас энэ Баянхонгор аймгийн Баазгай аймгийн алдарт Саранбаатарын одоо оюуч хурлуулж байгаа. За Жаргалан цэмийн уяач Сүхболдын зээр дүрээ Баянхонгор аймгийн Өлзий цэмийн аймгийн алдарт байж Ширмэгийн Буянбаатарын хүрүүрээ гэсэн хоёр үрээ 5 6-аар одоо ордолж байна. За ард дээр энэ 6 дугаартай зээр дүрээ одоо орж ирсэн. Хүрүүрээ одоо орж ирлээ. За ингээд та бүхэнд хурдан соёол насан мөрдөн уралдааныг хүргэлээ. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын мөрийн спорт баяж холбооны тэргүүн. За Алтуугийн Баттулдын хэрүүрээ 8-ын буйран дээр одоо хурдалж байгаа шиг байна. За ингээд арын өрөөнд орж ирж байна. Хээр үрээ сайхан уралдаж түрүүллээ, баяр хүргэе. За баярлалаа. За соёл өрөөнийхээ талаар яриач. За энэ Төв аймгийн Алтан булаг сумын Мэндээгийн Нэмсүрэн гэдэг айлын унагаан адуу. Тэгээд энэ одоо дааган цагаас над дээр ирээд Галуу сумдаа 5 уралд 5 түрүүллээ те. Бүсд 2 түрүүллээ. Хаана хаана бүс рүү? Аа. Өмнө хаана хаана бүс? Энэ Галуу сумынхаа 100 жил яваад шүдлэн түрүүлээд ноднин хүнжээд энэ жил дахин түрүүллээ. Соёлонд. За тэгээ юуны өмнө найздаа баяр хүргэе үеэс солигон харуулж гисэн. Батхүүгэн гатаа очир гэж. Энэ найз байгаа маа. Сойл өөрөө сайхан ам үзүүлээ, баяр хүргэе. За баярлалаа. Танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За өрөөнийхөө тухай. За миний энэ хөөрхөн зэр дүр энэ Төв аймгийн Сэргэлэн сумын Энх насны айргийн Энхбаярын унагаан адуу байгаа юм. Их талаасаа нөгөө Баянхонгор аймгийн Галуус сумын аймгийн алдарт Баярсайханы цоглог шарга орсон. Одоо да. Аймаг бүс хоёр айрагтай. Соёл өөрөө сайхан уралдаан нотлоод аймгийн бүсийн уралдаанд айрагдлаа, баяр хүргэе. За баярлалаа. За өрөөнийхөө тухай ярихгүй юу? Миний энэ хүрүүр Төв аймгийн Заавар сумын Жигд сумын Төв алзынхаа өрөө. Тий. Сайхан энэ Баянхонгор аймагт анхын удаагаа ирж айрагдлаа, сайхан байна, баяртай. Өмнө Баянхонгор хэд хэд удаа айрагдсан өрөөдөө тий? Тий, Баянхонгор аймагт нодлон Баянхонгор аймагтаа түрүүлсэн. Баянбулаг сумын 100 жилд айрагдсан. Шүтлүүр Эрдэнэ цагт сумын 100 жилд шүдний түрүүлсэн. Даага Жаргалан сумын 100 жилд бас түрүүлсэн байгаа. Төв аймгийн Цээлийн аймгийн бүсд бас айрагдсан. Бүсийнхээ уралдаанд айрагдлаа. За баяртай байна. Энэ сайхан дэнж дээр ирж үндсэндээ хоёр дахь удаагаа наадаж байна. Хоёр үндсэндээ айраг аваад байна. Хоёр морьтой ирсэн. Наадам сайхан болж байна. Өргөн дэлгэр олон хүнтэй олон морь оролцсон, газар газрын олон хүн оролцсон сайхан наадам боллоо. Бор үрээнийхээ тухай. За бор миний бор үрээ Завхан аймгийн Сонгино сумын Амарсайханы унагаан адуу. За мөнгөтэй манлай дээр уягдаж байгаад өнгөрсөн жил хязгаарлан үрээ надад дээр ирээд өнгөрсөн жилийн аймгийн ардын хувьсгалт долоогоор давхисан. За энэ дэнж дээр бол анх удаага ирж байна. Энэ жилийн анхны наадам аа. За баярлалаа. Улам их амжилт хүсье. За баярлалаа. За. За шаргалцсан үрээ өнөөдөр бүсийнхээ уралдаанд хайрагдлаа, баяр хүргэе. За баярлалаа. Та бүхэн сайхан наадаж байна. За өрөөнийхөө тухай ярил. Шаргал зүүрээ маань Баянхонгор аймгийн Жагд сумын сумын алдарт байж Санжаасүр ах юм маань одоо байгаа. Тэгээд энэ жил анхныхаа уралдаанд сайхан айрагдлаа, баяртай. За Баянхонгор аймгийн Галуун сумын Томжигт морин спорт оюучтай холбооноос зохион байгуулсан Баянхонгор аймгийн 2025 оны хангай мөсөн хурдан морьдын уралдааны за хурдан соёол насны морьдын уралдаанд түрүүлж яригдсан хурц хулгуун хөлгүүдийн цолыг одоо дуудлаа. За ингээд одоо цолыг дуудсаны дараагаар түрүүлж яригдсан морьдын одоо шагналыг гардуулах арга хэмжээ явагдаж байна. За ингээд өнөөдрийн одоо хурдан соёол насны морилдын уралдаанд бас үзүүр дээрээ одоо түрүүгээ шийдсэн Баянхонгор аймгийн Галуул нутгийн хоёр одоо хурц хурдан дайчин соёолон бас үзүүр дээрээ бас гал гарсан ганган уралдаан хийсэн. За ингээд одоо Баяр наадмын зохион байгуулагчид болоод цам орон нутгийн удирдлагуудын зүгээс түрүүлж яригдсан. За хурдан соёолонгуудын эзэн хүмүүст нь за баяр шагналыг гардуулан өгч баяр хүргэж байна. Өргөмжлийн медаль мөнгөн шагналаар одоо шагнасан. За түрүү морийг бол 1 сая төгрөгөөр байлж шагналыг гардуулж байгаа. Галуу суманд маань Баянхонгор аймгийн 2025 оны за хамгийн анхны уралдаан Хангай мөсийн дээд 3 насны уралдаан бас амжилттай явагдаж байна. Тэгээд энэ уралдааныхаа талаар бас ярихгүй тийм. За Галуу сумд зохион байгуулагдсан Баянхонгор аймгийн Хангай мөсийн хурдан морины уралдаан хүүхэд морь эсэн мэнд сайхан болж өнгөрлөө. Тэгээ ер нь бол Баянхонгор нутгийнхаа зон олонд энэ сайхан жилийн мэндийг хүргэе. Тэгээд Галуу сумын Томчигт бор морин спорт оюучдын холбоо нь энэ жил сайхан Хангай мөсийн хурдан морины уралдааныг аймгийнхаа засаг даргын захирамжтайгаар аваад энэхүү 3 насны дээд 3 насны морьдын уралдааныг сайхан зохион байгууллаа. За ер нь шинэ бүтэц бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа тийм. Тий өнгөрсөн өвөл шинэ бүтэц бүрэлдэхүүнтэй миний би Галуу сумын Томчигт бор морин спорт оюучдын холбооныхоо тэргүүний ажил албыг ингээд аваад шинэ бүтэц бүрэлдэхүүнтэйгээ анхныхаа наадмыг сайхан зохион байгууллаа. Үнэхээр сэтгэл өндөр байна. За нартай, хуртай өнөөдөр сайхан бороотой ийм сайхан одоо уралдаан болж байна тий. Тэгж байна. Байгаль дэлхий ч гэсэн сайхан харж үзэж байна. Өнөө өглөө 5 цагт босоод ирэхэд сайхан нутагт маань сайхан бороо орсон. Хонгор хайрхан маань ивээгээд сэтгэл өндөр гарч ирсэн өнөөдөр маш сайхан байлаа. Тэгээд нартай хуртай хүүхэд морь эсэн мэнд үнэхээр сайхан наадам боллоо. Уяачд маш сайхан сэтгэл өндөр байна. Энэ тэндээс дөрвөн аймгийн ямар ч байсан нэг 17 8 сумын морьд ирж уралдлаа. Тэгээд морь уяачдын сайхан сэтгэл өндөр ингээд уяачтайгаа сайхан наадсандаа туйл их баяртай байна. За энэхүү эрхэм хүндэт үзэгчид та бүхэндээ бид бүхэн Баянхонгор аймгийн Галуу сум зохион байгуулагдсан 2025 оны Баянхонгор аймгийн Хангай мөсийн хурдан морьдын уралдааныг бүрэн эрхээр нь одоо бас үргэлжлэн хүргэлээ. За энэхүү сайхан баяр наадмыг үзэгч олон түмнийг хүртээн олгоход бид бүхэнтэй хамтран ажилласан Галуу сумын Томжигт бор морин спорт уяачтай холбооны удирдлага бүрэлдэхүүн хамт олонд бас талархал дэвшүүлье. За ингээд. Баянхонгор аймгийнхаа Хангай мөсийн хурдан морьдын уралдааныг амжилттай зохион байгуулсан Галууд нутгийн ард түмэндээ дахин дахин талархал илэрхийлж та бүхнийг хурдан морины босоо цохон хийморь үнэн мөнхөд ивээж явах болтугай гэсэн ерөөлийг өргөн түгшүүж энэхүү нэвтрүүлгээ жаргааж байна. За дараа дараагийн одоо баяр наадмаас бэлтгэсэн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчид ээ.